За нэг. За сайн бацхан уу, орой минь. За энерги ба чакра хэмээх нэвтрүүлгийн маань 76 дахь дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За тэгээд дуу хоолой маань зүгээр сонсогдож байна уу? Дөнгөж орж ирж байгаа хүмүүс маань комент хийгээд өгөөрэй. За өнөөдрөөс уцтай микрофон залгацсан байгаа. За зайка үзэж байгаа юм байна. Дуун сонсогдож байна уу те? Дуун зүгээр ах юм бол окей. За. Хай банк дэмждэг шүү. Шууд агуу цоглог орж ирж байна те. Гүнж лам гэсэн хаягтай хэрэглэгч. Баярлаа. Орой минь багшаа зүгээр байна гэсэн байна. За ашгүй. За ингээд дуу хоолой маань зүгээр байгаа юм байна. За сайн байцгаана уу? Орой минь. За гайхалтай хүүхдийн баярын өмнөх өдрийн мэндийг хүргэе та нартай. За тэгээд энэ 7 хоногийн хувьд ажлын өдөр дуусж байгаа баасан гараг та нартайгаа хамт энерги ба чакра хэмээх нэвтрүүлгээрээ уулзж байгаадаа маш их баяртай. За энерги ба чакра хэмээх лайв нэвтрүүлгийн маань 76 дахь дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За энэ 7 хоног буюу өнгөрсөн 7 хоногийнхаа сонин сайхныг та нартайгаа хуваалцаад тэгээд нэвтрүүлгийнхаа гол ярианд оролцоод ингээд дуустдаг байгаа лайв нэвтрүүлгээрээ. За ингээд үргэлж байнга үздэг сурагчид маань, дагагчид маань, дэмжигч нар маань бол мэдж байгаа. Анх удаа үзэж байгаа хүмүүс маань одоо юу юм болоо гэж бодож байгаа хүмүүс зөндөөж магадгүй. За манай номтой болог пэйж хуудасаас юм лайв нэвтрүүлэг, цуврал нэвтрүүлэг яваад жил гарсан болж байгаамаа. Одоо ингээд 76 дахь дугаар нь өнөөдөр орж байгаамаа гэж те. За алгаад орж дэмждэг шүү дүүгээ амжилт хүсье гэсэн байна. Баярлаа. Орой минь. За хэдүүлээ ингээд маргааш хүүхдийн баяр болох чинь, их хөрсийн баяр болох чинь маш гоё өдөр. Өнөөдөр л баг баяр тэмдэглээд эхэлсэн баг шиг байна. Гадуур ингээд яваа. За манайх ч нөө эмэн таварт байдаг. Тэгээ барилгачдын тал байжууд байдаг учраас тэргээр дөрөн тоглоом, тэргээр дөрөв хүүхдүүд ээж аав хүүхдүүдэд дагуулсан ер нь их бужигнсан өдөр болж өнгөрлөө. Өнөөдөр бас гадаа айгүй гоё дулаахан нартай гоё өдөр байсныг хэлэхөө. За тэгээ өнөөдөр би бас хүүгээ дагуулад гараад ирсэн. Баг хүүгээ дагуулад гараад ирсэн. За тэгээд яагаад лайв маань одоо оройтсан бэ гэсэн чинь хүүгээ ажил дээр аваад ирсэн. Тэгээд манай хүн ирж авах хэрэгтэй байсан чинь нөө ирж авах хүн маань ажил бас чухал ажил гарчлаа гэд ирж авч чаддгүй. Тэгээд нөгөө манай хүүч айгу дүрсгүй байхгүй юу. За одоо ингээл лайв эхлүүлчих юм бол ингээл урдуур хойгуур гараал ингээл бүр лайв биш нэвтрүүлэг болно заяа. Тэгэж одоо дунтахыг нь хүлээгээд өдөржингөө хамт авж гараа тоглуулаад ингэсэн учраас яг ядарч байгаа унтандаа гэж ингэж анд сууж байгаа дунтахыг нь хүлээж байгаа сая унтууллаад ингэсээр байтал ингээд орой олчиж байгаа байхгүй юу. Тэгээд яг нөө 7 гэд ирээд авчих гэсэн хүн маань уучлаарай завгүй болчлоо аргалах боломж байна уу гэд. Одоо битэр нэг яаж аргалах вэ те. Тэгээд тоглуулаад хамтдаа байж байгаа дээж хаа ажил дээр тэгтээ анх удаа ирж үзэж байгаа нөө яг энэ одоо шинэ авста орж ирснээс хойш тэг ингээ шинэ авста орж ирсэн болохоор айгүй сонин содон байсан уу яасан ёстой. Бүх өнцөг булан тохоог нь ингэж үзэж сонирхож байгаад нэг юм ядраад унтлаа. За тэгэхээр н ажилдаа ороод өнөөдөр би маш гоё мөнгөний талаарх энергийн талаарх лайв орё гэжсэн учраас тэг та нарыгаа бас хүлээж байгаа болов орно гэснээрээ бас орчмоор агаад идэг те. Тэгсэн чинь ингээ унтахгүй бүр ингээ айгүй амар сэргэлэн байгаад харна. За унтахгүй мэн да гэж бодсон ч арай ашгүй унтчлаа. Одоо ингээд унтцсан. Одоо орой гэртээ очихоор баг сэрэх баха. Орой л жоохон бужигнаж өнгөрхөндөө өнөөдөр тэгтээ яг маргааш амралтын өдөр учраас маргааш баярын өдөр учраас бас өнөөдөр ингээл айгүй эрт унтуулах гал өнөөдөр нэг айхтар дүрм журм зохиогоол за ингээрээ за тэгэрэг гихгүй гоё чөлөөтэй өнгөрүүлээ гэж бодлоо. За тэгээ иймэрхүү сонин сайхантай өнөөдрийг өнгөрүүллээ. Өнгөрсөн 7 хоногудад бол шалтгаангүй бясалгал танхимын сургалт маань эхлээд нэг анги аваад дууссан. Тэгээд энэ 9 одоо энэ даваа гаргаас бол анги авах амжихгүй юм байна. Ирэх даваа гаргаас баасан гараг хүртэл өглөөний оройны 2 ангиад зэрэг аваад тэгээ ер нь нэг хэсэгтээ би ингээд шалтгаангүй бясалгал
танхим ангиас авч амжихгүй байгаад байна. Яагаад гэвэл миний хувьд аюух одоо ажлууд байгаад байна. За үгүй байгаад байна. За ичэд элемент гэдэг шинэхэн онлайн сургалтаа гаргасан. За энэ онлайн сургалт бол ер нь нэг хүмүүс амьдралын мөн чанарыг хайгаад, амьдрах тэнцвэрээ хайгаад, амьдралд ер нь хэрхэн яаж хандах вэ гэдгийг хайж байгаа хүмүүст маш хэрэгтэйгээс гадна за энергийн цэцэл хийдэг, барай хийдэг, энергитэй холбоотой лааны цэцэл, энергитэй холбоотой бүх ажлуудыг хийдэг, аавра үздэг эдгээр хүмүүст бас маш том ойлголт болсон хичээл болж байгаа гэж би ойлгосон. За эдгээр хүмүүс маань мэдээж ингээд энэ энергитэй холбогдож байгаа ч гэсэн энергийн 5 элемент буюу дэлхийн ертөнцийнхөө элементүүдийн талаар ойлголтуудыг аваад тэрхүү ойлгосон ойлголтуудаа цааш нь задлж ойлгож өөрийнхөө ур чадвар, өөрийнхөө эрдэм мэдлэгийг болгож ашиглуулах зүгээр юм байна гэж бодож тэдгээр хүмүүстэй зориулан ичэдийн 5 элемент гэдэг онлайн сургалтаа дуусгаад хичээлүүд манд бэлэн болоод групптэй хүмүүс аваад явж байгаа. Одоохондоо ер нь бол хямдралтай үнээр буюу 44 мянган төгрөгийн үнэтэй онлайн сургалтаа зарласан. Гэхдээ миний хувьд бол 44 мянган төгрөг гөр ийм мэдлэг авна гэдэг бол надад бол маш гой олзорох баштай санагдчихж байгаа. Яагаад вэ гэвэл мэдлэгийг ер нь нэг тэд гэж үнэлэхэд аюу төвхтэй байдаг. Мөнгөөр үнэлэхэд хүн яг өөрийнхөө гаргасан хүч хөдөлмөр зарцуулсан цагаа бодвол асар их үнэтэй болох гэдэг байхгүй юу. Гэхдээ нийгмийн урсгал те нийгэм буюу бусдыгаа бодоод одоо ер нь гадуур ямар байгаа вэ, өмнө нь ямар байгаа вэ гэдэг ингээд ер нь нэг юмдаа нэг дэм дундаж ханддаг штэ те. Тэгж хандж байгаад ингээд үнэ гаргаж байгаа. Ер нь сүүлийн үед би сургалтуудаа, онлайн сургалтуудаас хямдруулж байгаа маань өөрийгөө ингээд үнэлээд ч юм уу эсвэл гаргаж байгаа сургалтаа үнэлвэл хүн бол юу ч гэж хит ч гэж үнэлж болно шүү дээ. Яагаад бол тэнд маш их цаг хугацаа зарцуулсан, маш их хүч хөдөлмөр зарцуулсан байж таараа. Гэхдээ юмны нь маш их нэмэгдэж байгаа. Тэгээд нийгэм байна ерөнхийдөө эдийн засгийн хувьд төвхтэй байгаа учраас ингээд юмнуудаа хямдруулж байгаа. Ер нь ингээд эдийн засгийн хувьд төвхтэй байхад хямдрал айгүйх зарлагддаг шүү дээ. Тэ хаасаагүй бүхэл салбаруудад ийм байдаг байх гэж би бодож байна. Тийм учраас бас барцсангүй боломжийн үнэтэй зарлагдж байгаа. Тэгэхээр та хэд манаа сонирхож үзвэл ичэдийн 5 элемент сургалтанд байна. Хизээч хамаагүй бүртгүүлээд 5 хичээл байгаа. Энэ 5 хичээлээ би ингээд нэг тийм нуршаал олон юм яриад ч юм уу тэ ингэхгүйгээр шууд гол юмнуудаа яриад ингээд шууд voice хэлбэрээр тайлбарлаад өгөх байдлаар хичээлээ бэлдсэн. Одоо ингээд онлайн хичээлүүдийг олон бэлдэх тусмаа ер нь л ингээд хүн цаг хугацаа гэдэг маш чухал учраас хүний цагийг дэмий өрөхгүйгээр аль болох ингээд олыг сонсъё гэж бодож байгаа юм гол юм хурд өгөөд явахынсан гэж бодож ер нь хичээлүүдэд боловсруулдаг. За нэг ийм шин сургалт гаргасан байна. За багшийн зүгээс бас нэг одоо шин сургалт гаргаад тэрэн дээрээ ажиллаад оройд жоохон суугаад жоохон ядраад байгаа. За энэ нь болохоор өөрийгөө хэрхэн яаж хайрлаж сурах вэ? Тэ бид нар ер нь өөрийгөө хэрхэн яаж хайрлах вэ гэдэг сэдвтэй онлайн хичээл бас боловсруулж байна. За энэ хичээлийг бас зүгээр нь хийгээд хийцэнгүй. Хэрэгцээ шаардлага гэх юм уу? Нийгмийн одоо хэрэгцээ шаардлагаар надад авра үзүүлдэг, амьдралын кода гаргуулдаг ихэнх хүмүүс маань өөрийгөө маш олон байдлаар маш удаан хугацаанд хайрлаагүй явснаас болоод энергийн блокууд, энерги урсгалын блокууд үүссэн байдаг. Тэгээ ингээл бүх юм явж ингээл бүх талаараа явж байгаа л хамгийн сүүлд хайр буюу хайрлуулах, мэдрэмж те ингээд бусдыг хайрлах, өөрийгөө хайрлах нь эрдэм ухаан дээр л очиж ерөөхдөө ингээл гацдаг. За тэгэхээр ингээ хүн өөрийг бусдыг хайрлах тал дээр бас тодорхой хэмжээнд хүмүүс бол ингээ мэдлэгтэй, сэтгэлтэй байгаад байдаг. Яг өөрийгөө хайрлна гэдгийг мэддэггүй хүмүүс бол нийгэмд бол маш их байгаад байна. За энэ төрлийн сургалтууд бол би бас байдаг болов уу гэж бодож байгаа. Гэхдээ миний өөрийн яг би өөрөө өнөөдрийг хүртэл амьдраад энэ сүнслэг замаар орох хүртлээ өөрийгөө хайрладаггүй байхаас хайрладаг болтлоо ямар арга замуудыг туулж ямар арга барилуудыг ашиглаж сүүлдээ яг ингээд өөрийгөө хайрлна гэдэг чинь энэ л юм байна штэ гэж ингэж одоо нэгээр өөртөө суулгаж өөртөө дадуулсан арга барилуудаа зааж байгаа. За бас ингээд өөрийнхөө одоо дадуулсан арга барилыг мөн одоо төгс гэгэрсэн мастер багш нарын сургаалууд, мастер багш нарын арга барилуудыг бас санал болгож тэ ийм юм бас арга байдаг шүү гэдэг бас хүмүүс таниулсан ийм сургалтыг боловсруулад ерөөхдөө оройд жоохон суугаад жоохон зам мотой орой үед жоохон иймэрхүү байдалтай байгаад байгаа. Тэгээд яг хуу бүх багш нар янз бүрийн багш нар олон багш нарын талаар ярьдаг, заадаг байхаа. Тэгээд багш болгоны өөрийн гэснэг харсан үнцэг, өөрийн гэсэн олж мэдсэн эрдэм мэдлэгтэй, өөрийн гэсэн амьдралдаа гол нь хөвшүүлээд тэндээс авсан үр дүн гэж өөр байдаг гэж бодож байна. Тэгэхээр тэрнээс талаад миний хувьд бол яг та бүхэн маань Мишка багш өөрийгөө хайрлах арга ухаанд суралцах нэ гэж ойлгож байна.
За тэгээ сонь сайхан гэвэл иймэрхүү өдрүүд байна. За мэдээж одоо манай Монголд гоё 100 цаг дэлгэрж байгаа, 100 цаг болж байгаатай холбогдуулан бид нар 4 жилд нэг удаа болдог сонгуулийн жил бас яг одоо гарч байна. Их л ийм адал явдалтай, их сонирхолтой 100 болж байна миний хувьд. Тэгэхээр миний хувьд ч ерөөдөө энэ жил бид монголчуудын маань хувьд айгүй чухал жил болж байна те. Сонгуультай жилүүдэд ер нь л ингээл бужигнсан, асар их мэдлэг мэдээлэлтэй, асар их ингээл мэдээллүүдийн дунд бид нар хөлбөрсөн. Тэгэл ингээд сонголтоо хийсэн ийм 100 болж өнгөрдөг. Яг л тийм одоо 100 болж өнгөрж байна. Тэгэхээр энэ удаа сонгуульд маань жил болгон сонгуул болгон ингээс өрмөц даваа боловсрол талуудтай байдаг. Яг энэ удаа бол томсгсон тойрогтой айгүй олон хүмүүс нэр дэвшиж байгаа гэдэг утгаар илүү сонирхолтой сонгуул болох юм болов уу гэж би хувьдаа харж байгаа. Тэгээ миний хувьд ч гэсэн миний үе тэнгийн найз нөхөд манай сонгуульд нэр дэвшиж байна. Тэгээ найзуудыгаа бол мэдээж дотроороо зүрх сэтгэлээсээ болон одоо ер нь шууд байдлаар бас дэмжиж байгаа. Ингээд ирээ зөвлөгөө авах ч юм уу, ярилцах ч юм уу те. Миний өөрийн зүгээс бас ингээд ийм байвал зүгээр юм шүү. Одоо өөрийнх нь санал санаачлага дээр нь бас зөвлөж өгөх, ярилцаж өгөх те. Өөрийнхөө зүгээс мэдээж ингээд нэр дэвшиж байгаа хүмүүс хоолн чакра итгэвчл маш өндөр байх ёстой гэдэг утгаараа заавар зөвлөгөө өгөөд явж байгаа. Гэхдээ хүний яг сонгуулийн тэр карьер, улс төрийн карьер нь бол ямар ах надад хамаагүй, зүгээр би өөрийнхөө ингээд найз гэдэг утгаараа дэмжиж байгаа. Тэгээд яг ингээд цаашаа тэр хүн сонгуулийнхаа карьер, улс төрийн карьерд нь ямар одоо байр суурь үзүүлэх нь тухайн хүний өөрийн одоо юу болов гэж бодож जैन зарлага тэмүүлэл хүслээс хамаарх болов гэж бодож байгаа. Тэгэл ингээл гих мэтчлэн ингээд аягүй олон ажлууд гарч ирж байгаа. Зөвлөгөө өгөх, ярилцах тий. За тэгээд өөрийнхөө онлайн сургалтуудыг гаргах. Тэгэл энэ зам бол ингээл аягүй завгүй буужгинж байгаа л өнгөрөх юм шиг ер нь эхлэл бол тийм адал явдалтай эхэлж जैन. Та нарын маань хувьд ч гэсэндээ ер нь бидний хувьд маш чухал зам болж байгаа шүү дээ. Тэгэхээр бүх монголчуудын маань хувьд адилхан байхаа гэж бодож байна. За ингээд сайхан гэвэл иймэрхүү гой сонь содонтой 7 хоног өнгөрж байна. Шалтгаангүй бясалгал танхим хичээл маань орно. Гэхдээ 6 сарын 3-ны даваа гарагт биш, тэрний яг дараагийн даваа гарагт өглөө орой анги хоёулаа явагдана. За хүүхдүүд 6 сарын 7-оос хойш ерөнхий боловсролын хүүхдүүд амарсны дараа хүүхдүүдийн бясалгалыг хит хитэн удаа зарлана. Хүүхдүүдээ яагаад ингээ хүүхдүүдийн бясалгалыг зарладаг вэ гэхээр багаасаа хүүхдүүд маш их сүнслэг. Тэгээ багаасаа ер нь иймэрхүү сүнслэг мэдлэг мэдэгдэхүүнийг ойлгоход авчгаар мэдрэмж нь айгүй өндөр байдаг болохоор айгүй шууд утгаараа хүлээж авдаг, айгүй урд нь сайжирдаг, айгүй урд өсөж дэвшдэг учраас хүүхдүүдэд зориулаад танхим бясалгалаа орно гэж бодож байгаа. За ихтэй өмнөх заалыг бодвол манай заал одоо жоохон зай багтаа учраас өмнөх шиг ингээд 20-30 хүүхэдтэй олон хүүхдээ авах боломжгүй, яг VIP одоо бясалгалууд ордог болсон шүү те. Тэгэхээр ингээд цөөхөн яг 10 хүүхэдтэй чанартай бясалгал цэвэрлэгээтэй хамт за мөн том хүний бясалгал ч гэсэндээ 10 хүнтэйгээр явагдаж байгаа. Тэгэхээр төрүүлж бүртгүүлсэн хүмүүс маань багтаад ингээд хичээлдээ орж байгаа. Тэрнээс ингээд өмнөх шиг яг бясалгал ихээсээ өглөө нь ч юм уу те багшаа би дөнгөсөө харчлаа гэж яарж ирээд шууд танхимдаа орох ч юм уу. Тиймэрхүү бол одоо боломжгүй болсон. Яг тоотой суулгаж тоотой оруулж байгаа учраас та хэд маань одооноос хүүхдийн бясалгал орно онлайн байгаа юу гэж байна. Хүүхдийн бясалгал онлайн байхгүй байгаа. За манай шалтгаангүй бясалгал бол онлайн бясалгал байдаг. Зарлагдаж элсэлтэй авч амжаагүй л байгаа болохоос онлайн байдлаар бол хичээл байна байгаа. Эх 7 хоногд бас жоохон завтай болоод ирэхээр онлайн хичээлүүдэд зарлана. Хүүхдийн бясалгал бол яг танхимд ирээд зорилго нь хүүхдийн бохирдлыг маш сайн гаргаж өгөх, өөрөө өөртөө ажилуулангаа танхимд байгаа хүүхдүүдтэйгээ хамтарч ажилуулад хоолон чакра итгэвчл, за тэгээ сэтгэл санаагаар унсан үедээ, айсан үедээ, төгссөн үедээ, ганцаарцсан үедээ гэх тийм үеүдээсээ гарах арга барил тасгалуудтай бясалгалыг хавсар заадаг учраас онлайнаар бол хүүхдийн бясалгал орох боломжгүй байгаа гэдэг. Яг танхимаар орвол маш их үр дүнтэй болдог учраас би бол ерөөхдөө анханасаа л танхимаар зааж байсан. Одоо ч гэсэн танхимаар зааж байгаа. За тэгээ хүүхдийг ингээд шийдэж байгаа юм шиг те авчирчаал ингээд яг ингээд чив чимээгөө суулгаад ингэж болоо ордохгүй 9-9 минутын ингээд завсарлагаатай, маш сонирхолтой, маш үр дүнтэй, маш ойлгомжтой ордог. Хүүхдийн бясалгалд бол хүүхдүүд маань асар одоо өндөр түвшинд итгэвчтэй оролцдог. Өдөр болгон үтсэн хичээлүүдээ ингээд маргааш нь зураг болгож авчирч үзүүлж, танилцуулж гэд тэ итгэлийн мантра уншиж, өөрийнхөө амьдралынхаа туршид өөрөө өөртөө ашиглах арга барилуудаа сурдаг. Маш гоё үр дүнтэй ер нь бол бясалгал болдгоо. Тэгээд хүүхдүүдээ маань хичээл амраад нэг 7 сар гараад бүгдөө хөдөө гадаа авчдаг. Яг тэр үеэс өмнө би ямар ч зөвөрхөө
цаг завандаа тааруулаад нэг 2-3 удаа зарлана. Тэр үедээ бол бүртгүүлсэн хүүхдүүдтэй бол бүх зүрх сэтгэлээрээ үйлчилж бясалгал гэдэг зүйлийг ойлгуулж энэ арга техникүүдээ хуваалцна гэж зориод явж байна. За нэг иймэрхүү сайн сайхнуудтай. За тэгээд бас нэг юм дуулгахад би тэгтээ бичлэг бас оруулъя гэж бодож байгаа. Бид нартай намтай болог пэйжүүд юм дэмжиж ажилдаг Экола гэд яг байгалийн гаралтай энергийн органиклаа зардаг газар маань босоо өндөр лаанда хямдрал зарласан байгаа юм байлээ. Нэг дээр нэмэх нь нэг буюу үндсэн 70 байсан лагаа 50,000 болгоод тэгээд нэг дээр нэмэх нэг гэсэн үйлчлэгийг их хурсын баярыг тохиолдуулаад зарлцсан байгаа юм байлээ шүү. Тэгээ та хэд манаа сонирхож байвал гэрийн цэвэрлэгээ буюу офисын цэвэрлэгээ ерөн орчны цэвэрлэгээнд ашиглахдаа тэр өндөр босоолоо их зүгээр аятайхан санагддаг. Би ч гэсэн ер нь банк хэрэгэлдэг. Би бол ингээд тавхта будаанд зүгээр голд нэг том ундрлагаасаа тэгээ дуустал насаадаг. Ер нь цэвэрлэгээнд ашиглаж байгаа лаг бол дуустал насаа бол их зүгээр байдаг. Будаан дээр тавьж байгаа нь бол өсөж үржиж дэвшиж дээшлэхийг бэлэгдэж байгаа. Лагаа бол ингээд нэг лаг дуустал насааж байгаа нь лаа өөр ашиж байхдаа галын эрчмээрээ ажиллаа хийж яадаг. Тэнд цэвэрлэгээ явагдаж яадаг, бохор энерги уршитааж яадаг, эргэн тойрны одоо сөрөг энергиудыг цэвэрлж яадаг те. Гэрийн уур амьсгал, халуун дулаан уур амьсгалыг нэмжээдэг буюу бурхан гал байгаа газар бурхан байдаг гэж үздэг штэ тий. За тэр утгаараа гэрийн цэвэрлэгэндээ их одоо ашиглуул зүгээр байдаг. Ер нь ингээл гэрийн цэвэрлэгээ ч юм уу ямар нэгэн энергийн цэвэрлэгэнд ингээл хүнээр хилүүлээл тий. За одоо л гэрээ цэвэрлэгээл ямар нэгэн үзэж хардаг хүн дээр үзүүлснэ. Одоо гэрээ цэвэрлэх болцсон байна. Гэрээ цэвэрлээрээ тэрийгэ цэвэрлээрээ эсвэл орчноо цэвэрлэж хилүүлэх ямар ч шаардлагагүй санагддаг. Энэ бол хүмүүс өөрсдөө л амьдраад явж байхдаа л мэддэгдэх зүйлүүд байдаг. Юу вэ гэхээр гэртээ орохоор ингээд нойр хүрээд байх, ядраад байх, юу ч имэргүй санагдах, ямар нэгэн эрч хүч бүтээмж одоо мэдрэгдэхгүй те гэрийн байгаа энерги нэг саармаг унтаа нэг тийм хүнд оргиод байх юм бол угаасаа л гэр орныхоо энергийг цэвэрлэх цаг болсон байна гэдэг тохио байдаг учраас хин нэгнэр хилүүлэхгүйгээр шууд мэдрээд хийвлэх зүгээр гэдгийг шүү. За тэг өнөөдрийнхөө гол сэдвтэ орё гэж бодлоо. Баасан гаргийн орой надтай хамт энерги ба чакра хэмээх лайв нэвтрүүлэгт маань хамтдаа байгаа та нартай маш их баярлалаа. За өнөөдөр би нэг чухал сэдвийг сонгосон. Энэ юу вэ гэвэл мөнгө гэдэг энерги маань өөрөө бидэнд ер нь хэр чухал юм. Мөнгөнд өөрөө хоёр ингээд чухал шин чанар байна. Та энэтэй санал нийлж гинөө. Энэ таны амьдралд те мөнгө гэдэг юм өөрөө таны амьдралд тэр байр суурийг эзэлж хэрхэн яаж та удирдах зохион байгуулж ингэж мөнгөтэй харьцаж явж гинэ гэдэг сэдвээр ярихаар болсон. За отгон тань нэмхүү манийчдын 5 элемент хичээл маш гоё сонирхолтой байна шүү. Багштай баярлаа гэсэн мань баярлаа. За тэгээд ингээ мөнгө гэдэг сэдв бол мөнгө бол угаасаа бидний хувьд маш одоо олон зүйлээр холбогдож байдаг энерги байдаг те. Хүн болгон бүгд л адилхан штэ. Та ингээд цонхоор ингээд бүх хүмүүсийг те гадаа гаргаад ингээд харуул бүх хүмүүс ингээд мөнгө олж ажил амьдралаа дээшлүүлж, эрүүл мэндээ сайжруулж, сайн сайхан амьдрахыг хүсэж байгаа. Сайн сайхан амьдрахад маань шууд утгаараа мөнгө хамаатай болон хамаагүй гэдэг хоёр уран утга гарч ирж байгаа. Яг нэг толны тусгал шиг. За ямар үед хамаатай болоод ямар үед хамаагүй болчихж гинэ гэдэг сэдв дээр тулгуурлаж яриад ер нь бид нар мөнгөтэй ингэж харьцах нь хэцүү байд юм байна гэдэг ойлголтыг өнөөдөр та нартай өгье гэж батсан. За миний ярих ярианаас авах зүйлээ аваад хаях зүйлээ хаяад өөрсдийнхөө мэдлэг мэдэгдэхүүн энэ амьдралыг туулан явж байгаа туршлага дээрээ улам илүү гоё уйсуулж сүлж те хавсаргаж дэлгэрүүлж цааш нь одоо хөглөж авч яваарэ гэж та нараасаа гуймаар байна. Яагаад гэвэл лайн нэвтрүүлэг маань нэг цагийн хугацаанд явагддаг. Цагийн дотор чатгаараа чухал сэдвүүдээ ярьж байгаа боловч бүх талаас нь ярихад бас өрөөсгөл цаг хугацаа давчтуу байдаг учраас өөрөө ерөөхдөө энэ сэжүүрийг ярьж байгаа юм байна гэд энэ нэвтрүүлгээс яригдж байгаа сэжүүрүүдэд атгаж аваад явах нь их чухал одоо их зүйтэй байдаг юм аа гэж те. За ингээд хэдүүлээ өнөөдрийнхөө гахалтай сэдвээр орцгоё. Надад ярих сэдв байна, танд сонсох зав байна уу гэж те. За хэрвээ танд сонсох зав байгаа бол хэдүүлээ өнөөдөр мөнгөний талаар ярья. За ийм байд юм байна. Аливаа амнаа ингээд үүсэл гэдэг анх ямар одоо итгэл үнэмшлэр, анх ямар сүсэг бишрлэр үүсэн гэдэг нь бол тухайн зүйлийг ганхахгүй, хөдлөхгүй, холдуулахгүй, уруу шарахгүй байхад маш чухал байдаг. Хүн анх өөрийнхөө үүслийг мэдж байгаа лөө би ингэж үүссэн те надын зорж байгаа зүйл энэ гэдэг ингээд замаа хүртэл олоход маш хэлбэр байдагтай адилхан
мөнгө гэдэг зүйл дэлхийн ертөнцийн дээр ямар энергиэр бүтсэн бэ гэдгийг бид нар бас дурдж санахан зүйтэй болж байна. Энэ яриаг одоо энэ сэдв рүү орохын тулд за мөнгө гэдэг бол анханасаа л ерөөсөө бид бүхний харилцааг зохицуулах буюу тухайн надад хэрэгтэй байгаа зүйлийг танд хэрэгтэй байгаа зүйлийг хооронд нь ингээд одоо үйлдэлийн хувьд те ажлын хувьд ингээд харьцуулах юм бол нэг нь асар их цаг хугацаа зарцуулсан зүйлээ нэг нь нэг өдөр зарцуулсан зүйлтэй солиход айгууд одоо тохиромжгүй байгаа учраас шудраг харилцаа тогтоохын тулд хүний эдийн засгийн харилцааг те илүү боловсронгуй болохын тулд үе үеийн хаадууд үе үеийн эртний цэцэн цэлмэх хүмүүс ярьж байгаад энэ харилцааг яаж зохицуулах вэ гэж янз янзаар туршиж үзсэн юм байлээ. Ингэж туршиж үзэж чад хамгийн сүүлд нь одоо ерөөсөө энэ дунд нь нэг зүйлээр ингэж харилцах нь их ч одоо чухал юм байна гэд зоосон мөнгөийг гаргаж ирсэн. Мөнгө бол маш олон одоо нүүрээ дүр төрхөө өөрчилж исэн үүссэн цагаасаа хойш за эхлээд бол зоосон мөнгө байсан алтан зоос гэж байдаг, мөнгөн зоос гэж байдаг, гуйлан зоос гэж байдаг те зоос өөрөө янз янзын металлуудаар хийгдчихсэн нь тэрний үн цэнийг бас дээшээ доошоо дундаж гэх мэтчлэн янз бүрийн байр суурьтай авч явж исэн байх нь дөрүүлжин бөөрийнхий дундаа нөхтэй нөхгүй за цаасан том жижиг гэх мэтчлэн янз бүрээр ингээд хувьсан өөрчлөгдөд өнөөдрийн энэ нийгэмд бол мөнгө маань цахим байдал руу шилжчихсэн. Юу вэ гэхээр ямар нэгэн зоосон ч биш, металлч биш, цааш ч биш те ерөөхдөө бидний ингээд дансанд ингээд цахим байдлаар буюу хийсвэр байдлаар боловч тэр мөнгө маань бидний харилцааг зохицуулаад явж байгаа төвшин буюу тэр одоо хэсэг рүү шилжиж байна. За ингээд бүх зүйл ингээд өөрчлөгдөж байгаа шиг мөнгө ч гэсэндээ өөрчлөгдөж байгаа. Гэхдээ мөнгөний хамгийн ихний анх үүссэн гол зорилго буюу анхны одоо шин чанар нь бол ерөөсөө ингэж шилжин өөрчлөгдөж дэвшин дээшилж ингэж гараас гарлуу дамжин өнгөрүүлэх сэтэлтэйгээр анханасаа бүрэлдсэн зүйл гэдэг. Юу вэ гэхээр за монголчууд анх заасаг бий болгосон хувилаа хаан гэсэн байна. Ерөнхийдөө түүх гэдэг бол хин хаан тухайд ингээд сошиал байдаг те утас байдаг шууд энд хийж байгаа зүйл тэр дэлхийн нөгөө буланд адилхан хийж байгаа мэн гэдэг мэдээлэл солилцох боломжгүй учраас дээр үед түүх гэдэг бол хаан хэн мэдсэн тэр газраас л энэ манайх хийсэн гэдэг ер нь яг нэг цаг нэг 90 зуунд одоо өөр газруудад өөр орнуудад ижил санаанууд явж ижил байдлаар ингээд одоо өсөж дэвшиж дээшилж ирсэн. Тэгэхээр яг л дэлхийд дээр ганцхан тэр л бүтээсэн юм байна, энэ л бүтээсэн юм байна гэж хэлэхэд бол өрөөсгөл грекийн түүхийг уншаад үзвэл грекчүүд анх зоосыг ингэж бүтээсэн байна. Солонгосчууд одоо манай Монголын хаанч гэж те тухайн хаадууд тухайн үед цэцэн цэлмэх хүн болгоны дотор л байсан бодлууд янз бүрээр илэрчтэй яг тэр гэж хэлэхэд хэцүү ч гэсэндээ ямар ч байсан цэцэн цэлмэг удирдахжсэн хүмүүс маань ингээд тухайн үед бол мөнгө гэдэг энергийг гаргаж ирсэн. Гэхдээ мөнгө гэдэг энергийг гаргаж ирэхдээ шин чанар нь за энэ бол ингээд тавилга шиг те эд материал шиг нэг газараа байгаа л шүтэгдээл бишрэгдээл байж байгаа тийм зүйл биш юм аа. Энэ бол хүний гар дээр дамжаад хүний хэрэгцээг тодорхой хугацаанд хангачаад өөр хэрэгцээтэй байгаа хүний гарлуу шилжиж явах нь зүйтэй юм аа гэдэг ийм сэтлэр бид нар бол одоо хийж байгаа зүйлээс сэтлийг ярьж байгаа шүү дээ. Ийм сэтлэр ингэж бүтээгдсэн байна л та. Тийм учраас одоо ингээд он цаг өнгөрөх тусам энэ сэтэл нь ингээд нэг юм хоёрдон л болоод байгаа юм байна. Юу вэ гэхээр нэг утгаараа мөнгийг биширдэг, бүр шүтдэг, мөнгийг бүр олох гэж хичээдэг, амнасаа ч өгөхөд бэлэн хүмүүс байдаг бол нөгөө талдаа мөнгийг тэ ингээд мөнгөний төлөө бүх зүйлээ зарцуулдаггүй ч гэсэндээ мөнгө чухал гэдгийг мэддэг. Гэхдээ шүтдэггүй, биширдэггүй зүйл мөнгийг маш ухамсартай ашиглаж чаддаг, мөнгийг өөртөө маш ухамсартайгаар дуудаж чаддаг. Ийм ингээд хоёр тал байгаа тань. Тэгээ энэ хоёрын хооронд бол мөнгөтэй болж байгаа болохгүй байгаа те мөнгө орж ирж байгаа орж ирэхгүй байгаа гэдэг сэтэл нь бол тэнгэр газар шиг ялгаатай байгаа тань. Хүсэх тусам, бишрэх тусам, хайрлах тусам бүр ингээд тэмцэх тусам мөнгө орж ирэх гарц тэр одоо нөхтэй тэр ингээд дурсгал нь улам илүү боогдмал, хаагдмал, хүнд бэрхшээлтэй болдог бол асар ухаалаг ашиглаж байгаа мөртлөө шүтэд бишрэхгүй байгаа зүгээр л ингээд энэ анханасаа ашиглагдах ёстой энерги гэдгийг ухамсарлцсан хүмүүст маань мөнгө бол өөрөө одоо маш хялбар аргаар улам ингээд хялбар хөнгөн байдлаар орж ирж байна гэж үзээд байна. За яагаад ингэж байгаа юм бол гэд би ч гэсэн маш их бодож үздэг байсан л та. Ингээд үнэн шудрах хөдөлмөрлөөд те зүгээр л хөдөлмөрлөө левел мөнгө орж ирээл байна. Гэхдээ
тэр нь яг хязгаартай, яг тоотой. Хизээч тийм одоо тий савнаасаа давсан, хальсан байдлаар биш. Зүгээр л яг та өнөөдөр хэд 24 цагийн 8 цаг ажилласан бол 8 цагтаа таарсан өөрийнхөө эрдэм мэдлэг ямар ажил хийсэн тэрэндээ таарсан мөнгийг олох жишээ нь худалдаа 8 хийсэн ч байсан, ордог, гардаг ийм байгаад байдаг тий. Тэгэхээр энэ бүх зүйлүүдээс бид нар нэг зүйлийг маш чухал зүйлийг ойлгох хэрэгтэй юм байна. Энэ нь юу вэ гэхээр мөнгө гэдэг бол өсөж, дэвшиж, дээшлэх энергитэй байд юм байна. Ганцхан мөнгийг бид нар ингээд ашиглаад хоолунд авч идээд, хувц сунаар авч идэж байгаагаараа зүгээр л анхан шатны хэрэгцээгээ хангаж байгаа бол бас биш юм байна. Юу гэсэн үг вэ гэхээр мөнгөтэй байгаа газар дандаа өсөлт, хөгжил, дэвшил, дээшлэл тий одоо соёл иргэншил явж идэг. Юу гэсэн үг вэ гэхээр хэрвээ та тий одоо ингээд хангалттай хэмжээний мөнгөтэй болчвол та тэр мөнгөөрөө ингээд магадгүй аялаж үзье. За илүү өөр хэрэгцээний зүйлүүдийг авч үзье. Өмнө нь хэрэгэлдэг байсан хэрэгцээнээсээ илүү ахсан хэрэгцээнүүдийг авч үзье гэж бодъё л доо. Ингээд тусам хүний нөгөө нэг оюун санаа, юмд хандах хандлага, за дээрэс нь одоо альва юмд одоо нүдэн нээгдэнэ гэж байд юм байна л да. Тэ нүдэн нээгдэж илүү хөгжиж дэвшдэг юм байна. Тэгэхээр мөнгөний маш чухал бас нэг энерги гэдэг бол хөгжил дэвшлийг авчирдаг. Хувь хүнд болон улс төрдтэй, хувь хүн болон нийгэмд, хувь хүн болон эд материал бүх зүйлүүдэд хөгжил дэвшил гэдэг юмыг авчирдаг. Тэгэхээр бидний мөнгөний үүссэн анх үүсмэл санааг нь ойлгох нь маш чухал юм байна. Мөн дараа нь мөнгө биднэрт юу юуг өгдөм бэ гэдгийг ойлгох нь чухал юм байна. Хэрвээ за мөнгө зөвхөн биднэрт те анхдагч хэрэгцээг мань хангах буюу өмсөж зүүх, хувц сунаар авахд, хоол унд идэж хэрэглэхэд, за тэгээд нэг орон байраа хангахад, за одоо нийгэм ийм болцсон юм чинь бид нар унаа машин те машин тэрэг унахад зарцуулагдаж байгаа гэж бодоод зөвхөн тэр зүйлдээ л бүх зүрх сэтгэлээ хандуулад зөвхөн одоо тэрнийхээ ингээд тэ араас машин тэрэг олохгүй л ингээд яваад байх юм бол одоо мөнгө яадаг вэ гэхээр мөнгө бол та мөнгөний яг нөгөө цаана байгаа далд өөрт чих хэрэгцээтэй байгаа чадваруудыг олж харахгүй гэсэн үг. Эсвэргээрээ мөнгө гэдэг бол тэ за мөнгө гэдэг бол юу юм байна? Бидэрт хөгжил дэвшлиг авчирд юм байна. Оюун санааны хувьд ч тэр мэдлэг боловсролын хувьд ч тэр за одоо ахуйн байдлаасаа ч тэр бидэрт хөгжил дэвшлиг авчирдаг энерги юм байна гэдгийг санах нь бол маш чухал байдаг юм байна. За мөн нөгөө тэгүр бид нар мөнгө гэдэг бол ерөөс ингээл нэг газар тавилга шиг ингээл байж идэг зүйл биш. Анхнаасаа л үүссэн зорилго нь өөрөө дамжиж, шилжиж энэ энергиэрээ бидрийг нэг буюу нэгтгэдэм байна. За яаж бид нар нэгдээд байгаа энэ мөнгөтэй те? Надад одоо мөнгө байна. Магадгүй би танаас худалдаа авалтгий. Тэр мөнгө надад байсан мөнгө таних болно. 1 минутын өмнө минийх байсан. 1 минутын дараа таних болно. Миний төрөвчөнд байгаа те надын хэрэгцээг хангаа явж исэн бол намайг баярлуулад надад байгаа даа гэсэн мэдрэмжийг төрүүлж исэн тэр эдцүүл би танаас ямар нэгэн худалдаа авалт хийхэд 1 минутын дараа таних болж байгаа байхгүй юу? Энэ шинж чанараараа өөрөө биднийг үргэлж мөнгө нэгтгэдэг. Тэгэхээр өнөөдөр би ингээл бүх айлуудад ингээл хоноол те энэ бүх айлуудын гэрээр ингээл ороод явж чадахгүй ч гэсэндэ миний идэл чиргэлдэг буюу миний карманд миний дансанд байсан мөнгө та бүхний одоо дансанд ороод та бүхний бас гэр оронд идэж уух юм аавах эд баялаг болоод ингээд явж байгаа нь биднийг мөнгө гэдэг зүйл бас нэгтгэдэг юм байна. Нэгтгэхгүйгээр салж тусгаарлаад тал тийшээ салж яваад бид нар бол одоо өсөж дэвшиж дээшилж мөнгөтэй болтгүй юм байна. Нэг юм сууршмал соёлтой байж ээж хоорондоо амьдарч ээж те амьдрахтаа мөнгө гэдэг зүйл биднийг нэгтгэж байгаа шүү гэдгийг ухамсарлаад миний танаас юм худалдаж авсан мөнгө маань танаа гэрийн өдрийн хоолнд өмсөж зүүхэд ерөөсөө тэр одоо тэ анхан шатны хэрэгцээ гэхээс илүү таны хөгжил дэвшилд зарцуулагдж байгаа гэдгийг ухамсарлаж чадах юм бол бид нар бие биендээ мөнгийг ингэж өгж авахдаа асар их талархалтай харьцаж сурах юм байна. Юу гэхээр хүмүүс яг одоо манай Монголд нийтлэг байдаг анзаарагддаг зүйл бол нэг зүйл худалдаж авахдаа ч тэр одоо өөрөө хүсээд авч байгаа шүү дээ тий. Гэсэн хэдий боловч дандаа нөгөө мөнгө гарч ийн, гарц гарч ийн гэж ингэж ойлгоод байдаг. Тэр ойлголтоос болоод мөнгө гэдэг зүйл өөрөө та ингээд нэг юм авснаа гарц гарч ингээ бодцохоор ч энерги хувьд ч гэсэн
авж байгаа эзэндээ нөө монголчууд эртний нэг үг гэдэг штэ өгсөн авсандаа үлдсэйтэй байгээ гэж те. Энэ нэрөлийн гол философи алга болчиход байгаа байхгүй юу? Юу гэсэн үг вэ гэхээр дандаа л гард мөнгийг нөгөө нэг дансанд нь ингээл нэг эд материал тавилах шиг ингээл байнга байж ах хэвээр гэж бид нар андуурж байгаагаас болоод мөнгөний орж ирэх одоо сав улам боогдож танаас гарах тэр одоо хэрэглээний тэр зүйлүүд улам хурдан болоод байдаг. Тэгэхээр бид нар мөнгийг ингээд хэрэглэхдээ энэ ямар эд материал, ямар зүйлтэй бид нар харьцаж байгаа байлээ. Тэр маань өөрөө бидний төвшөнд юу авчирж байгаа байлээ. Мөн надын гаргаж байгаа, надын хин нэгэн зарцуулж байгаа мөнгө тэр тухайн хүндээ ямар их хэрэгцээтэй байгаа буюу хөгжил дэвшилтэн зарцуулагдж байгаа байлээ гэдгээ мэдээд авж байгаа бүх зүйлдээ маш гоё талархалтай тий. Маш гоё сэтгэл хангалуун бүр ингээд өгцөн юм шиг, авцсан юм шиг мэдрэмж өгч чадсанаар тэр утгаараа мөнгө асар их орж ирд юм байна. Эсвэргээрээ нэг юм ингээл авангуутлаа авсан юм голно. За өө энэ өнгөнд таалагдахгүй юм авсан байна. Эсвэл материал нь таалагдахгүй юм авсан байна. Ийм шал дэмий юм аваад гаргачлаа гэж хэлдэг ихэвчлэн. Яг энэ хэлж байгаа энэ сэтгхүүгээрээ бид нар дарааныхаа гарцыг өөрөө дуудаж яадаг. Энэ бол огтхонч гарц биш. Та өөртөө таалагдсан юм авахгүй чинь таны өөрийн сонголтын асуудал. Хинч таныг аваач гэж загнаж те хинч таныг дарамтлааг байхдаа авж ийн гэдэг бол та өөрөө ингээд анхааралгүй байж байгаад авж байгаа гэсэн үг. За ер нь ямар нэгэн байдлаар та яард сандраа ч юм уу өөртөө таалагдахгүй юм авцсан байлаа гэж бодоход хамгийн гоё зүйл байгаа байхгүй юу? Хамгийн гоё зүйл нь юу вэ гэвэл яг танд байсан мөнгө 1 минутын дараа тэр хүнийх болоод тэр хүнд хөгжихт нь, дэвшихт нь, амьдралын тухайд, энергийн тухайд, за дарааныхаа төрөөсийг одоо төлөхт нь хэрэг тус болж байгаа гэдгээ бид нар мэдчих хэвээр. Тэрийгэ мэдээд талархаад надад байсан зүйл тань руу шилжлээ ингээд та бит хоёр нэг ямар нэгэн байдлаар холбоотой юм байна. Тэгээд танд гаргасан, танд зориулсан, танаас авсан зүйл маань надад дээлтэй байг. Мөн тань зарцуулж байгаа мөнгө маань тань дээлтэй байгээ гэж ингэж зүрх сэтгэлээсээ мэдэрч, талархаж, ойлгож, ухамсарлах нь маш чухал байт юм байна. Та нар ингээд мөнгө одоо маш гоё үрж чаддаг хүмүүсийг мэддэг. Эргэн тойронд ингээд мөнгийг маш ухаалаг, айгүй зоригтой үрж чаддаг хүмүүсийг ингээд өөрсдөө та нар анзаарч үзээрэй. Ингээд дандаа мөнгөтэй байдаг те ингээд бүх ингээд хүссэн зүйлүүд нь биелжээдэг хүмүүсийн дэлхий дээр байдгаа. Тэр хүмүүсийн ялгаа нь юу вэ гэхээр үрж байгаа зүйлдээ маш гоё талархалтай байж чаддаг. Жишээ нь ингээд одоо тэ авахтаа ингээд гарчлаа, ингэчлээ, тэгчлээ гэж харамсдаггүй. Мөнгөгүй хүн дандаа тэгж харамсдаг. Одоо бага мөнгөтэй хүн үргэж гарлаа. Юм худалдаж авахтаа доотлохоороо талх авахтаа хүртэл шал дэмий авлаа, хэрэггүй авч юу, ингэдэг байж юу, хатцсан юм байна, одоо хар юм байна, хатуу юм байна гэл ингээл авсан юм а дандаа ингээд одоо юу яагаад гэдэг голоод идэг те. Иннээсээ болоод тэр мөнгөгүй байгаа, мөнгө арай гэж орж ирж байгаа хүмүүст улам мөнгө арай гэж орж ирдэг. Яагаад вэ гэвэл та огтосоо тэр одоо тий мөнгө гэдэг энерги талархаж нэгдэж чадахгүй нь, хоёр дахь та мөнгөний нэгдмэл чанарыг ойлгоогүй нь, гурав дахь та мөнгийг өөрөө анханасаа яагаад үүссэн гэдгийг мартцсан байна. Мөнгө өөрөө таны тавилга шиг өдөр болгон таны дансанд байгаа л байж байгаа энергитэй үсэг байхгүй юу. Мөнгө өөрөө шилжиж, дамжиж, нэгээс нэгд ингэж явж идэг тим энерги байхгүй юу. Тэрнээс биш ингээд бодъё л доо хэдүүлээ. Бид нар бүгд мөнгөн туртаа гэж ярьдаг те, хүмүүс мөнгө аягүй хэрэгцээтэй, миний амьдралд мөнгө хэрэгцээтэй байна, мөнгөтэй л болчвол амьдрал маань сайхан болох гээд байна гэж хэлдэг. За ийм хүмүүс ингээд төсөөлөд үзье, гэрээр дуурн те, ингээд дрож байхгүй, дрожны оронд мөнгө дэвссэн бай гэж бодъё. Хүнжил байхгүй, хүнжлийн оронд одоо мөнгө нөмөрцсөн байна гэж бодъё. Аяг байхгүй, мөнгөн дотор одоо юм ууж ийн гэж бодъё л та те. Ингээд дуухаар ямар ч тохгүй, энэ бол тим энерги биш гэдэг нь бол бид нарт бүгдэнд нь ойлгомжтой тийм үү. Гэхдээ мөнгөний цаана эд баялаг, мөнгө гэдэг бол эд баялагыг бүтээж яадаг. Эд баялаг буюу одоо эд материал те. Эд материал нь өөрөө бидний амьдрах хангас шатны хэрэгцээнүүдийг хангаж яадаг. Хангас шатны буюу агсан шатны, дээд шатны хэрэгцээнүүдийг хангаж яадаг. Энэ хэрэгцээнүүдийг бид нар яаж хөдөлж, яаж зарцуулж, яаж ашиглаж байгаагаас шалтгаалаад хүн өөрөө одоо тэр эд материалаас авж байгаа таашаал хийж байгаа шүү дээ. Одоо ийм за тэр таашаалаас үүдэлтэй тэр энерги үүснэ. Ингээд хүн нэг авсан юмдаа гоё талархалтай хандна штэ. Талархалтай хандах үед заг оцсноо халуун үдэд тагшиг байсан.
жаахалга дуурайгүй байгаа маань. За тэгэхээр хэдүүлээ. Талархалтай хандаж авж байгаа зүйлдээ маш гоё баяр баясгалтай хандах нь маш чухал байдаг юм байна. Яаж миний өлөө? Яагаад халууч юм уу? Нээжтэй адилхан чараатай шүү. За. За манай хүн жоохон унтчихсэн. За өнөөдөр баярын өмнөх өдөр бит хоёр ээж хоёр баярлж явж байгаад ажил дээрээ хамт ороод ирсэн. Манай хүн ч бас жоох ирхээ. За тэгэхээр ингээд мөнгөний одоо тэр авж байгаа эд баялагийг бүтээдэг тэр шин чанар нь өөрөө биднийг нэгтгэдэг гэсэн үг. Тэгэхээр тэр эд баялагийг бүтээж байгаа шин чанарт нь бид нар талархаж, хүндэтгэлтэй хандаж, хайрлж, гамж хамгийн гоё зүйл нь би ингээд мөнгийг үрж зарцуулахдаа надын хувьд хамгийн гоё зүйл нь миний авж байгаа зүйл, миний худалдаж авж байгаа зүйл, миний зарцуулсан мөнгө өөр бусад хэн нэгний амьдралд хөгжил, дэвшилтэй, цэцэглэлт, одоо хэн нэгний асуудлыг шийдэх гарц гаргалгаа болдог гэдэгт нь хамгийн талархалтай санагддаг. Энэ зүйл ингээд өдөр бүр ингээд дотроо би бодож ингээд юм авах болгондоо за ямар гоё юм бэ, би нэг хүнд орлого оруулчлаа, энэ газар орлого оруулчлаа, энэ орлогоор одоо түрээсээ төлөх, ажилчдынхаа цалинг тавих, дараагийнхаа илүү гоё бараа бүтээгдэхүүнүүдийг авчрах тэр үндсэлт нь би жоохон ч гэсэн нэмэр болчлоо, би жоохон ч гэсэн оролцчлоо гэж ингэж үргэлж боддог. За ингэж бодож байгаагаараа таны дараагийн мөнгө буюу таны дараагийн их хүүсвэр, мөнгөний хүүсвэр тань руу өөрөө зочилж ирж идэг. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр яагаад ингэж байгаа юм те? Яг хөө зур талархаад байгаа болохоор ингэж байгаа юм уу гэж ингэж хүмүүс бодож иж магадгүй. Энийний гол цаад мөн чанар нь юу вэ гэхээр азтай, аз жаргалтай, баяр баясгалтай ийм happy-тэй, хайр дүүрэн энергитэй мөнгө хамт байхыг хүсдэг. Эсвэргээрээ мөнгө ямар энергиэс холддог вэ гэхээр ууртай, уцаартай, маргаан, зөрчилтэй, тэмцэлтэй ийм энергитэй юмд мөнгө орж ирдэг ч өөрийнхөө ингэж орж ирч чаддаг гэдэг дүрийг харуулдаг боловч буцаагаад маш хурдан гарч чаддаг. Маш хурдан буцаал татар мөнгийг олохын тулд ингээл толгой өвдөл зовоод би дахиад мөнгө олохонсоо гэж боддог. Тэр одоо дүрээ буюу тэр одоо чадвараа маш хурдан харуулж идэг гэсэн үг. Тэгэхээр бид нар ингээд эд баялагийг дуудаж байгаа мөн эд баялаг өөрийнхөө амьдралыг ахиж, дэвшиж, дээшлүүлж байгаа энэ чадвартай зүйлийг бид нарыг хооронд нэгтгэж байгаа маш чухал хүчин зүйлүүдийн нэг юм байна гэдгийг дэлхийд дээр маш олон зүйлүүд бие биегээ нэгтгэж идэг. Нэг нь бол ус байна, агаар байна, тэнгэр байна, нар байна, хөрш шороо байна. Бидрийг маш олон зүйлүүд нэгтгэж байгаа гэсэн үедээ боловч бид нар ингээ нэгдмэштэй, нэг штэ гэдгээ ерөөсөө ойлгож, мэдэж, ухамсарлаж тэрнийхээ араас үйлдэл хийж чаддаггүй. Зүгээр л бид нар тусдаа. Би бол ганцаараа. Би бол ингээ уулнаас гараад ирсэн, газар шорооноос ургацсан юм шиг ингээ би ганцаархнаа гэж ингэж бодоод идэг. Эсвэргээрээ та бол ганцаараа бишээ те. Бид нар бүгдөө оршин тогтноод амьдраад энэ цаг мөчид нэг түүхийг бүтээгээ явж байгаа нь бидрийг нэгдмэл шин чанарыг харуулж байгаа. Тэр дундаа биднийг хамгийн их нэгтгэдэг зүйл бол мөнгө байд юм байна. Энэ нь юу вэ гэхээр бидний энэ хэрэгцээтэй зүйл надын карманд байсан мөнгө хэдхэн минутын дараа таны карманд орж байгаагаараа та бит хоёр ямар нэгэн байдлаар нэг гэдгийг харуулж өгж байгаа те. Та надад зарцуулсан мөнгө миний амьдралд, миний хөгжил дэвшилд тус нэмэр болж байгаа шиг би танд зарцуулсан мөнгө таны амьдралд хөгжил дэвшилд бас тус нэмэр болж байгаа. Ингээд бид нар нэг нэгэндээ тус нэмэр болоод ингээд мөнгийг бие биендээ аз жаргалтайгаар, талархалтайгаар шилжүүлж байгаа энэ өөрг нь одоо зүгээр ингээд юм хөдөлтөж авч ийн гэж бодхоо байл л да тий. Зүгээр ингээд би шилжүүлж байгаа маа те энэ хүний төлөө энэ хүний амьдралын сайн сайхан одоо дэвшлийн төлөө би энэ хүнд өөрийнхөө сайн дураараа ингээд мөнгө шилжүүлж байгаа маа гэж бодох ч юм уу бодлоо аливаа юмд ингээд гарц гаргалгаагаа өөрчлөх юм бол
юмс өөрсдөө өөрчлөгддөг. Юмс бодол өөрчлөгддөг, амьдрал өөрчлөгддөг. Тэгэхээр бид нар энэ нэгдмэл шин чанартай гэдгээ үргэлж ойлгоод нэг хүнээс нэг юм хуураад ч юм уу, заллаад ч юм уу, хулигтаад ч юм уу, эсвэл нэг төрмгийлээд ч юм уу, ямар нэгэн зүйлийг олж авснараа та чадчих байгаа биш, та ингээд одоо олчж байгаа гэсэн үг биш. Эсвэргээрээ яг тэр энерги одоо төд удалгүй маш ойрхон штэ. Төд удалгүй яг таньнаас хин нэгэн төрөмгийлж, хин нэгэн хулигтаж, хин нэгэн худлаа ярьж, хин нэгэн таныг нүдэж хуурж тэр мөнгийг авдаг байхгүй юу. Эсвэргээрээ та энэ хүнд өгж байгаа дасраг талархаж, баярлаж ингэж өгч чадах юм бол танд дахиад нэг хүн яг тэр та энэ хүнд дамжуулахад энэ хүнээс дахиад танд талархалтай мөнгө орж ирж байдаг. Яагаад гэвэл энэ нь өөрөө бидний нэгдмэл шин чанартай юм аа. Бид нар хоорондоо мөнгөөр бас нэгдэж одоо нэгдмэл байд юм аа. Бидний бие биендээ зарцуулж байгаа энэ мөнгө нь улс орныг бий болгож байгаа юм аа. Нийгмийг бүтээн байгуулж байгаа юм аа, тийм. Маш олон эд баялагийг буюу маш олон материалын зүйлүүдийг бий болгож байгаамаа гэдгийг бас ойлгох нь маш чухал байд юм байна. Тэгэхээр ингээд мөнгөтэй хүмүүс маш санаа харцдаг, маш олон янз янзаар харцдаг. Зарим нь бол ингээд мөнгө л байвал сайхан гэж харцдаг байхад, зарим нь мөнгө чухал биш дээ. Мөнгө юу юм бэ ч гэдэг. Гэхдээ мөнгө чухал биш гэж та хэдэн удаа хэл, сая удаа хэл, хэдэн зуун удаа ч хэл. Яг үнийг хэлэхэд бид нарын анхан шатны хэрэгцээг хамгийн түрүүнд одоо дэлгэрүүлж байгаа энерги бол өөрөө мөнгө. Та мөнгийг ингээд нэг юм үзий ядсан байдалтай ч юм уу, эсвэл олох гэж хичээсэн байдалтай, эсвэл биширсэн байдалтай ч юм уу тэгж хартгаа болох хэрэгтэй. Энийг ингээд мөнгөний энергийн хувьд юу гэж үздэг вэ гэхээр үргэлж мөнгөний блок гэж үздэг. Ингээд нэг юм үзий ядаад байвал мөнгөний блок юм байна. За бүр нэг бишрээд ингээд бүр бүх юмаа өгөөл мөнгө олохын төлөө юу ч хамаагүй хийгээд байвал бас нэг мөнгөний блок юм байна. Тодорхой хэмжээний. За эсвэл ингээд мөнгө нь маш хүндэтгэлгүй ханддаг тий. Байгааг инч мэддэггүй, байхгүйг инч мэддэггүй. Яах орж л эдийн, гарч л эдийн гэсэн байдалтай бас хандвал одоо мөнгө бас мөнгөний блок гэж үздэг. Альва юм та нөгөө маш зөв харьцаж чадах юм бол тэр энерги өөрөө зөв, энерги урсгал нь өөрөө зөв болж хувирдаг. Тэгэхээр бидний хувьд одоо энэ нийгэмдээ мөнгө юу юм бэ гэж ингэж ойлгож хүлээж авахдаа хамгийн эхлээд мөнгө бол танаа гэрт тавилга шиг байгаад байдаг энерги биш шүү. Орж л эдэг, гарч л эдэг энергиудын нэг. Орж л эдэг, гарч л байд юм чи яасан ч яах вэ? Юу ч авсан яах вэ? Биш. Өөртөө хэрэгцээтэй, өөрийгөө ахиж дэвшиж дээшлүүлж чадхад та мөнгийг ашиглаж байгаа бол та зөв зарцуулж гин гэсэн үг. Юу гэсэн үг вэ гэхээр мөнгө гэдэг энерги таныг дандаа дэвшгэд, өөдлөхөд, дэвчгэд, хөгжгöd зарцуулагдчих хэвээр. Та тэр мөнгөөр одоо магадгүй нэг сайхан орон байр авъя гэж бодъё л та. Нэг сайхан орон сууц авж байгаа нь та магадгүй хизээш тийм гоё өмнө одоо хүссэн одоо орон сууцанд амьдарч байгаагүй хүн бол яг өөрийнхөө хүсэл нийцэл одоо хүсэл мөрөөдөл тав тухад ингээд тохирсон орон сууцыг авна гэдэг нь таны хөгжил дэвшилт тэр мөнгө өөрийгөө гүйцэтгэсэн гэсэн үг байхгүй юу? Та маш зөв зарцуулалт хийсэн гэсэн үг байхгүй юу? За тэгээд ингээд хүн ингээд зөв зарцуулалт хийгээтэй маш гоё ингээд хөгжил дэвшилтэй дандаа зарцуулж чадаад байвал мөнгө бол таны сайн найз болж хувирдаг. Эсвэргээрээ хүсэл шунлынхаа араас мөнгийг дандаа зарцуулж яадаг. Одоо өөрт нь тоо томшгүй олон хувц сунар байдаг ч юм уу. Зарим нь бараг өмөрч идэл чиргэлж чадахгүй ээжээж ингээд маш олон хувцсан дээрээ нэмэл хувц аваад байвал энэ бол нөгөө хөгжил дэвшилт зарцуулагдахгүй байгаа гэж үздэг. Энэ бол нөгөө хүсэл шуналт ингээд зүгээр ороогдсон байна гэж үздэг. Шуналтай болчихжээ та. Зүгээр л ингээд дэмий мөнгө зарцуулдаг болчихжээ. Ямар ч утга ухамсаргүйгээр зарцуулаад байдаг болчих. Энэ хүсэл шуналаараа ингээд аливаа амиг ингээд авж байгаа мөнгө юг дууддаг вэ гэхээр асар их зөрчилдөөн, маргаан, сөрөг энергиудыг дууддаг. Тэгэхээр гэртээ ингээд асар олон эд хэрэглэл авсан тийм одоо нойхорсон, новш ихтэй ч юм уу тийм байгаад тахаар тодорхой хэмжээний одоо хоорондоо маргаан зөрчлүүд, гэр орны таагүй уур амьсгал, сэтгэл санааны таагүй уур амьсгалууд бүрддэг. Юу вэ гэхээр уг нь зөндөө ол юм авсан шүү дээ. Айгуугаа баяртай, аз жаргалтай байх ёстой шүү дээ, Тэгсэн чи тэрнээс ч илүү утгаартай, тэрнээс ч илүү ууг гашуутай байх магадaltaй байдаг. Энэ нь бол та хүсэл шуналаараа авсан учраас хөгжил дэвшлийн энергиэр аливаа юмыг авах юм бол та жинхэнэ талархалтай байдаг байхгүй юу? Ямар гоё юм бэ? Би яг ийм үнэхээр авъя гэж хүсэж байгаад авсан чинь ямар гоё санагддаг юм бэ? Харах болгонд үнэхээр гоё харагдчихээн ч юм уу Өмсөх болгондоо би талархаж чинь ч гэдэг юм уу. Ингээд хүн ингээд нэг өөрийгөө хөгжүүлж чадж байгаа тохиолдолд магадгүй та ингээд өөрийнхөө дүр төрхийг өөрчлөе гэж бодъё л та. За зам болж байна.
гой ингээд эмгтээлэг болъё, гой эмгтээлэг харагдъя, дүр төрхөө өөрчлөөд нэг хідэн гой хувц авъя гэдээ өөртөө зориулаад хувц авлаа гэж бодоход тэр хувцыг өмсөн чинь үнэхээр таны дүр төрхтэй, таны царай бүх юмд чинь ингээд бүх юм нийцээд айгүй хөөрхөн дур булаам харагдлаа гэж бодъё. Тэгээд хүн талархах штэ. Би өстой гой юмнууд авсан байна. Энэ яг намайг ингээд яг гой миний дотоод дүр төрхийг бүрдүүлж чадчихээн гэж талархлаа гэж бодоход тэр талархлын энергиэрээ таны нөгөө хөгжил дэвшил явагдаж идэг. Тэгээ мөнгө гэдэг бол анханасаа нөгөө хөгжүүлэх гэж дэвшүүлэх гэж ингэж бий болгосон зүйл юм байна. Юу гэхээр эрт дээр үед ингээл нэг юмаа ингээл хоорондоо солилцол бартер гэдэг шиг одооны хорол те бартер солилцоо хийдэг байсан. Энэ ч гэсэн ингээд тухайн үед бол яг бие хэрэгцээг хангаад болоодсэн ч гэсэн зөрчил маргаа энэ их байна, энэ бага байна гэсэн зөрчлүүдийг дуудаадсан учраас заавал дунд нь юм одоо тэр харилцааг зохицуулж идэг, шилжиж явж идэг зүйлийг зохиож бүтээгээд энэ хэрэгцээнээс шалтгаалаад мөнгийг одоо ингээд анх үүсгэсэн. Тийм учраас мөнгө гэдэг бол одоо өөрөө бол нэг анханаас ингээд хөгжил дэвшлиг одоо бүтээгдсэн зүйл байгаа байхгүй юу. Ухамсарын хувьд ч гэсэн мөнгөтэй зөв харьцаж байгаа хүн эсвэл мөнгийг одоо магадгүй юм үзэж нүд тайлъя гэж нэг хүмүүс ярьдаг шүү дээ, тэ. За өөр оронд орж үзье, өөр орны амьдралыг харъя, тэ. Одоо нийгмийнх нь өнгө төрхийг нь харъя, цаг агаартай танилцъя, хүн ам нь ямар хувцсанар өмсдөг юм байна, ямар хоол унд одоо идэж хэргэлдэг юм байна гэл ингээл хүмүүс юм үзэж нүд тайлах гэж их гадагшаа татгшаа явъя гэж ярьдаг. За ингээд явж байгаа энэ зарцуулж байгаа мөнгө ч гэсэн таны хөгжил дэвшил зарцуулагдж байгаа мөнгөндөө орд юм байна. Юу вэ гэхээр та үзье гэсэн зүйлээ үзэж, харъя гэсэн зүйлээ харж ингээд өмнө хизэж үзээгүй зүйлээ үзэж, хараагүй зүйлээ харж байгаа, хийж байгаагүй зүйлээ хийж байгаа учраас энэ бол таны хөгжил дэвшил юм байна. Тэгэхээр бид нар ингээд мөнгөийг өөрөх болгондоо энэ намайг хөгжүүлж гэнэ үү? Энэ надад тодорхой хэмжээний дэвшил авчирж гэнэ үү гэдгээ ухамсарлаж ойлгож чадах юм бол тэр мөнгийг та зөв ухамсартай мөнгөтэй харьцаж чадж гэнэ үгүй юу гэдгээ мэддэг болно. Өөртөө үнэхээр хэрэгцээтэй зүйлийг сэтгэл хангалуун авч чадж байгаа хүн бол тэндээсээ үргэлж хөгжил дэвшил авдаг. Ядаж худалдаа авалт хийж сурдаг, тэ. Ядаж сонголт хийж сурдаг. Ядаж одоо нэг зөв одоо надад юу хэрэгтэй байгаа илээгээд хэрэгтэй зүйлийнхээ араас үйлдэл олгож явж чаддаг. Гэтэл хөгжил дэвшил авчирж байгаа гэдгээ мэдхгүйгээр мөнгийг өрнө гэдэг нь бол жоох юм хязгаарлагдмал тойрог дотор байгаагийн нэр юм байна л да. Юу гэсэн үг вэ гэхээр яагаад тэр мөнгөийг үрж байгаагаа мэдэхгүй, юу болоод одоо хоолунд орж идэж байгаагаа мэдэхгүй, яг тухайн өдрөөрөө сэтгэхээр яг гой газар гой хоол идээд өлсөжсэн чадчихлаа ч гэдэм юм те. Иймэрхүү зүйл бодлоо гэж утгад энэний цаана бас хөгжил дэвшил явагдчихэдэг. Та үнэхээр гоё ресторанд, гоё орчинд, гоё одоо амттай хамгийн сайн ахлах тоогоочор хийсэн ахлах тоогоочор хийлгсэн хоолыг хүртэж явахдаа өөрөө ч гэсэн юм хөгжил дэвшил цаанаасаа мэдэрж идэм байх. Юу вэ гэхээр ингээд айгу гоё байна. Зүгээр нэг газраас хоол аваад идэх өөр байна. Энэ орчинд ороод идэх өөр байна ч юм уу те. Ингээд хөгжил, дэвшил, ахиц одоо бүтээлийг ахицыг хүн мэдрээд байвал тухайн тэр мөнгө эд баялагтайгаа хүн маш зөв харьцаж гин гэсэн үг. Тэгэхгүй ингээл бардамнал те. Одоо юу гэдэг бусдад гайхуулж байгаа нь л өөрөө болчлоо. Гайхуулах гэж тэр юмыг авсан юм шиг. Тийм мэдрэмж, тийм мэдэгдэхүүнтэй аливаа юмд хандах юм бол яг бусад хүмүүс ч гэсэн танд гайхуулна гэсэн үг. Аливаа ямар нэгэн зүйлийг би энийг авчлаа, ийм эдэн төгрөгөөр авлаа гэд. Энэ бол ингээд анхны нэг бидрийг нэгтгэдэг нэгдмэл шин чанар нь өөрөө үгүйсгдэж байгаагийн хэлбэр, за мөнгөний өөрөө анхны үүсмэл шин чанар өөрчлөгдөж байгаагийн хэлбэр, мөн дараагийн талархалтай мөнгө танд орж ирэхэд саад бэрхшээл зөрчил их үүсэж байгаагийн хэлбэр. Та магадгүй бизнесмен танд мөнгө орж ирсэн ч гэж болон те ингээд мөнгө байнга орж ирдэг ч гэсэндээ буцаад гарчиж байгаа нь та тэр мөнгөнд мөнгө байх үед өөрөө ахиц дэвшил хөгжил цэцгэлтэндээ зарцуулж чадсан уу? Зарцуулсныхаа дараа талархаж чадсан уу? Та тэр мөнгийг өөрийнхөө карманаас гаргаснаар тэр тухайн хүн таны тэр одоо өөртөө хөдөлтөж авч байгаа зүйлийн үр шимээр нөгөө хүнд ч гэсэн маш их хөгжил одоо дэвшил ирж байгааг мэдэрсэн үү? Тэр хүн ч гэсэндээ аливаа маа зарж байгаагаараа, аливаа бидэрт үйлчилж байгаагаараа те хүмүүс ер нь маш олон төрлөөр мөнгө олж болдог штэ. Үйлчлэгээч үзүүлж болж гин. За ямар нэг худалдаа авалтаарч те юм зарж борлуулж болж гин. За жишээ нь хэд би бол одоо үйлчлэгээ үзүүлдэг. Юу вэ гэхээр би Aura Energy амьдралын код гаргаж хүнд ингээд сэтгэл зүйн зөвлөгөө өгөөд тэрэндээ таарсан тодорхой цаг хугацаанд зөвлөгөө өгөөд тэр хугацаанд таарсан төлбөрийг авдаг. За мөн бас онлайн хичээлүүдийг боловсруулдаг. Онлайн хичээлүүдийг боловсруулсан тэр хичээлийг маань тэр хүн үзэнгээ хөгжил, дэвшил, ахиц, дээшлэлт авах хэрэгтэй байхгүй юу? Тэрнээс биш зүгээр л ингээд нэг юмд
дууснаа, нэг ямиг үзснээ харснаа мэдээч юм шиг таниач юм шиг зүгээр л сонсоод өнгөрөөл энэ ямар ч хөгжил дэвшил авч чадахгүй байгаа бол энэ одоо та бол мөнгөө жоохон мунхаг урсан байна. Өөртөө ямар шаардлагагүй зүйлд урсан байна. Нэг ер нь тийм хүмүүсийг ажиглагддаг. Юу гэдг вэ гэхээр ингээд онлайн сургалтанд орчоод хичээлүүдээ ерөөсөө үзээгүй тэгсэн юмнээ зөвөр төлбөрөөр төлөөд орчдөг. Яагаад ингээд орсон бол гэж бодохоор ингээд ямар нэг юм тоцрох гээд байгаа юм шиг мэдрэмж аваад ингээд амар бүүн болоод ч юм уу амар эрэлт хэрэгцээтэй байгаа зүйлээс хоцрох гээд байгаа юм шиг мэдрэмж авангуудлаа ямар нэгэн байдлаар ингээд яар сандрал орчдөг. За би өөртөө орно шүү, би заавал орно. Үршээ хэдэн сарын дараа тэг ингээд нэг ч хичээлээ үзээгүй, юу байсныг ч мэдээгүй, тэр дотор юу өрнөснийг ч анзаараагүй тийм завгүй байдаг байхгүй юу. Өөрийнхөө ингээд завыг боломжийг ингээд тооцоолгүйгээр зүгээр ингээд сэтгэл хөдлөлөөр орчиж байгаа. За ингээд орчихлоор нөгөө хүн ч ямар ч талархал одоо илэрхийлэхгүй шүү дээ тий. Яагаад гэвэл тэн дотор юу байсныг үзээгүй юм чинь эсвэргээрээ хугацаа дуусна одоо сургалтын группээс гарах хугацаа болоод гарлаа гэж бодоход бүр маргалдаж эхэлнэ. Одоо юу вэ гэхээр би энэ хичээлийг чи үзээгүй тий би одоо авах юм аваагүй гэх мэтчлээ. Ингээд маргаан зөрчилтэй одоо юм би эндээ төлсөн төлбөр нь ингээд маргаан зөрчилтэй болоод ирэхлээр нэгдэж танаас гарч байгаа танд нөгөө өөрийнхөө хөгжил дэвшил буюу мэдлэг боловсролтой зарцуулъя гэж бодож гаргасан мөнгөтэй нь та өөрөө тэгж бодож гарахгүй зүгээр л сэтгэл хөдлөлөөр нэг юмнаас хоцрох гээд байгаа юм санагдал орцсон байж. Одоо өөрийнхөө цаг завыг ч зарцуулаагүй те. Тэнд тэр цаг завыг одоо багш зохицуулж өгөөд тэр одоо олон 100 хүмүүс байхад энэ завтай байна, энэ завгүй байна, энэ үзэж байгаа байна, энэ үзэхгүй байгаа маань гэж мэдэх боломжгүй шүү дээ, тий. Тэнгүүд өөрийн цэвэр ухамсарын, өөрийн цэвэр одоо 100% бие даа шийдвэр гаргасан зүйлдээ тэр хүн ингээд хариуцлага хүлээж чадахгүй ингээд янз бүрийн гомдолдог, гоншгондог одоо ийм байна, тийм байна да гэдэг ингэдэг те. Иймэрхүү байдлаар би биендээ төлсөн мөнгө бол авж байгаадаа ч өгж байгаадаа ч үуч болдоггүй, ямар ч хэрэггүй дахиад нэг юмд ингээд зарцуулагдал буцаал гарчдаг. Эсвэргээрээ ингээд тэр хүн надад хэрэгтэй гэж бодоо сургалтанд орж ирээд тэр сургалтаа маш гоё ингээд өөрийг хариуцлагатай ухамсартайгаар үзээд сургалтаас авах зүйлүүдээ аваад хаях зүйлүүдээ хаяад тэгээд тэр хөгжил цэцэглэлтэндээ маш их талархаад тэрэндээ тэг ингээд талархал дэвшүүлээд тэгээд ингээд маш гоё жаргалтай байгаа тэр зарцуулсан мөнгө бол буцаад тэр хүнд маш хурдан байдлаар ороод ирдэг. Өөр байдлаар өөр шугамар. Яагаад гэвэл мөнгө гэдэг нэгдмэл шин чанартай гэж түрүү хэлсэн те. Бидний нийгэмд байгаа бүх хүмүүс таныг би өнөөдөр танихгүй ч гэж болно, та бүхэн хизээч уулзаагүй гэж болно. Гэхдээ та бүхэн мөнгөөр ямар нэгэн байдлаар холбогдчихсэн. Таны эргэлжсэн мөнгө миний төрөвчөнд ороод гарсан, миний эргэлжсэн мөнгө таны төрөвчөнд ороод гарсан байж таараа. Тэгэхээр бид нар хоорондоо нэгдмэл шин чанартай. Тэгэхээр хин хинийгээ яг өнөөдөр надад байгаа, яг одоо байгаа мөнгөндөө талархаад тэр мөнгөө тодорхой хэмжээнд хин нэгний мөнгө байсан гэдгийг мэдрээд бас тодорхой хугацааны дараа хин нэгний мөнгө болно гэдгийг мэдчих хэрэгтэй. Тэгэхгүй ингээд таны ямар мөнгө гэдэг чинь таны хамар биш, таны нүд биш те, таны нэг чих биш, дандаа тантай наалдаад эд эрхтэн шиг явж идэг зүйл биш. Тэгэхээр нөгөө хүмүүс жоохон мөнгө гараад ирэхлээр бас айгүй харамсдаг. Одоо мөнгө гарлаг гараад байна. Яна инег ял эхэлдэг те. Амаараа өөрөө төрүүлээд бүр мөнгө өрчээд байдаг. За тэгэл жоохон орлого ороод ирэнгүү дандаа тийм байх юм шиг ингээл орлого ороод ирлээ гэлтэгдэг. Орлого гарлаг орчил байдаг, гарчил байдаг. Мөнгө гэдэг өөрөө шилжиж явж идэг энергитэй учраас тэгтээ тэргүй шилжээд явна. Нэг удаа таних байсан бол нэг удаа өөр хүнийх болно те. Тэгэхээр бид нар тийм энергитэй шүү дээ гэдгийг аягуулсаа ухамсарласнараа дараагийн удаа мөнгөндөө одоо зарцуулахдаа мөнгөө хин нэгэнд шилжүүлэхдээ дандаа талархалж дандаа гоё ингэж те ерөөж ингэж шилжүүлэх энэ соёлд бид нар суралцах нь их чухал зүйтэй юм байна. Дээрэс нь ингээд хүн ингээд худалдаа авалт хийдэг штэ тий. Худалдаа авалт хийнгүүд дээр тодорхой тооцоон за нэг 100 сая төгрөг басан бай гэж бодохоор нөгөө нэг авж байгаа хүн одоо юу ч гэж боддтой мэдэхгүй. За 120 сая төгрөг басан байна гэд хэлцдэг. Тэр ч маа хүнсэн дээр их ажиглагддаг. Тэгэнгүүт ингээ хүмүүс мэдэхгүй штэ тэр бүх ингээ жижиг шажиг юм өөр тооны машин байраа тоо бодохгүй болохоор тэгсэн байна гэж ойлгол 120 сая төгрөг шилжүүлчлээ гэж бодъё. Иймэрхүү нэг юм жижиг шажиг алдаанууд, мөнгөний энерги алдаанууд асар их ажиглагддаг. Энэ бол буцаагаад танаас асар их мөнгө гарахын сондоо шүү. Тийм учраас та өөрийнхөө орлогыг тухайн үед олчж байгаа юм шиг, тухайн үед нэг жижигхэн зал гаргачихж байгаа юм шиг те. Тухайн үед ингээ нэг хүнийг чадчихж байгаа юм шиг ч юм уу мэдхгүй ямар сэтгэл зүгээр тийм үйлдэл хийдгийг бол ерөөсөй ойлгохгүй. Тэгчихэж байгаа юм шиг санагдаж байгаа боловч тэр чин танд буцаагаад маш том одоо те гарц гарлаг, маш том цохилтыг дуудаж идэг шүү.
Тэгэхээр мөнгөнд бид нар маш гоё шударга хандах хэрэгтэй. Яагаад гэвэл мөнгө өөрөө асар шударгын дэрэгтэй байхгүй юу? Аливаа юмд асар шударга. Яг байгаа тоондоо та 10,000 төгрөг барьж орсноо 50,000 төгрөг нэмийг авч чадахгүй үстэй. Надад 10 байна. Энэ 50,000 төгрөгийн юм надад өгөөтөх те. Би энийг чи аваадахыг гэж хэлэхэд үгүй л гин. Яагаад вэ гэвэл мөнгө өөрөө ийм шударга харилцаатай байхгүй юу? Юу гэхээр яг тэр таарсан тэр 10,000 төгрөг бол 10,000, 20,000 төгрөг бол 20,000 л байдаг. Эзэн өөрөө зарж байгаа хүн өөрөө шийдвэр гаргаад за яах вэ гэхгүй л бол мөнгөний тоо өөрөө энэ дээр өөрчлөгддөг. Тэгэхээр мөнгө аягүй шударга байдаг учраас та өөрөө хин нэгэнд тэ ямар нэгэн жижигхэн залиар ч юм уу ямар нэгэн тийм үйлдэлээр хин нэгнээс илүү мөнгө авчаад энийг илүү авсан гэж битгий бодоорой. Энэ бол таны хотод чинь ч юм болохгүй, таны ухамсарт чинь хөгжил дэвшил авчрах ёстой юм, харин хор уршиг авчирч идэг. Юу вэ гэхээр ингэж болдсон биш гэсэн сэтэл төрн те. Ингээ болох юм шиг санагдаж эхэлнэ. Тэгээд дараагийн удаа тэгэл байх ёстой юм шиг. Тэгээд дэвэл нэг мөнгө нь өсөж хөгжөөд байгаа юм шиг мэдрэмж авна. Гэхдээ та тэр хүннээс гарсан мөнгөтэй ингээд та мэддэхгүй 10 цаас 20 цаас хэдэн төгрөгийг мэдхгүй ингээд мөнгө нэмж авчаад тэр сэтгэл зүй гэдэг юм хамгийн шударга байдаг байхгүй юу? Таны дотоод сүнс таныг буруу юм хийсэн гэдгийг ямар нэгэн байдлаар далд томсарч чинь үргэлж мэдрүүлж яадаг. Хилээд ойлгохгүй өөртөө яа тийм болж штэ гэд ингээд явж байгаа юм шиг царай гаргасан ч гэсэндээ хүн яг өөрт хамгийн хэцүү зүйл тохиолдох үед өөрийгөө ямар буруу зүйл хийснээ ойлгодог байхгүй. Нэг юм осол аваар гарах үед нэг өвчин зовлон тусах үедээ би дандаа тэгээдсэн болохоор те хүнийг дандаа ингэж хохроос уучраас ингэж байгаа юм байна да гэд өөрөө өөрийгөө шүүж эхэлдэг. Тийм учраас өөрөө өөрийгөө ингэ шүүхгүй байхын тулд бид нар энэ мөнгө гэдэг энергитэй маш хариуцлагатай, үнэн шударга харьцаж явах хэрэгтэй. За хэрвээ авсан бол өгсөн бол авсан те. Өөрөө ч гэсэн магадгүй ингээд айгүй олон хүнтэй харьцаж байгаа хүмүүс мартцсан, ингээд дарагдцсан зөндөө тиймэрхүү юм болдог. Одоо жишээ нь онлайн сургалтуудад ингээд хамрагдаад явж байхад зарим хүмүүс ингээд баримтаа явуулаад сургалтынхаа линкийг явуулах хэрэгтэй байтал баримтаа тэр хүн өөрөө ч явуулахаа мартцсан тохиолдол гардаг. Эсвэл баримтаа явуулсан ч асар олон чатууд араасаа ирээд тэр хүний чат харагдахгүй байгаад тэр хүний мөнгө бүр ингээд үшээ 5-6 сарын өмнө төлбөрөө төлсөн мөртлөө сургалтандаа сууж чадахгүй тохиолдлуудаас гардаг. Энийг би жишээ авч ярьж байгаа. За иймэрхүү тохиолдол гардаг байхад ингээд хоёр төрлийн хүн ажиглагдана. Нэг нь бол ингээд асар уурлал те ингэсэн байна. Би ингээд төлбөрөө төлөөд хахад орч чадахгүй ингээд ууралж бухимддаг бол нөгөө нь ингээд таныг харж чадаагүй байгаах, таныг анзаарахгүй байгаа юм болов, таныг завгүй байгаа мэн гэж бодсон юм аа. Та завтай үедээ линк явуулчаарай. Би ороод үзчихнэ гэд ингээд ийм хоёр төрлийн нэг нь их тайван амар амгалан андж яхад нөгөөх нь бол айгу уурж бухимдаж хандна. Гэхдээ үр дүн хоёр өөр. Юу вэ гэхээр ууралж бухимдлаа гэж бодоход би одоо ингээд нэг цухтаагаал те гадаад матад дөрвөөч ч юм уу тэр одоо мөнгийг аваад ингээд зүхтаж алга болохгүйгүй яг ингээд байдаг газараа ажиллаа хийгээл байгаа зур анзаараагүй асар олон чат ирж байгаа шилтгалаад харж чадахгүй тохиолдлуудыг л нөгөө ийм ажил хийж үзээгүй юм бол хийцэж ойлгохгүй бах. Маш олон хүнтэй харьцаж байгаа ажлыг хийж байгаа юм бол угаасаа ойлгодог. Харахгүй дээ ийм тохиолдлууд гардаг да гэд ийм ажил хийж үзсэн маш ойлгонд хийж үзээгүй юм бол ингээл яг л өөрийг нь хамгийн түрүүнд хараад өөртөө хамгийн түрүүнд тарьцаал өөрийг нь хамгийн түрүүнд таламжлах хэрэгтэй юм шиг боддог. Тэгэх тохиолдолж байна. Тэхгүй ш тохиолдол байна. Сошиал ажил гэдэг чинь бас онцлогтой байна л да. Юу вэ гэхээр айгүй одоо нөгөө нэг юу яаж вэ? Маш олон хүнтэй ингээд харьцаад харилцаж гин. Дээрээс нь ингээд сошиал ажил гэдэг чинь юу вэ гэхээр хэдэн зуун хүнтэй зэрэг харьцах тохиолдлууд гарч ийн хизээч уулзж байгаагүй хүмүүс маань бүх асуудлуудаа яриад бүх асуудлуудаа бичих үед тэр асуудлуудыг ингээ маш анхааралтай уншаад яг ингээ өөртөө тохиолдсон юм шиг бодож зөвлөгөө өгөх, заавар өгөх ийм тохиолдлууд маш их гардаг байхгүй юу. За тийм шүү. Заримдаа хүмүүсээс авах мөнгөө, өгөх мөнгөө мартах тохиолдол их бий гэж байна. За мартна гэдэг бол бас яг өөр сэтгэхүү санаатаагаар гэдэг бол бас өөр сэтгэхүү тийм сэтэл нь өөрөө санаатаа гэхээр баг гэмт хэрэг бол явчих шүү дээ харин эсрэгээр яг хүн ингээд ажил ч юм уу ажлын онцлог хийж байгаа зүйлийн онцлогоор шилтгаалаад ингээд мартах тохиолдлууд гарч байгаа бол хин хинийгээ бигээ ойлгоод агуугаа эвтэй харилцах нь бол маш чухал байдгаа тийм. За тэгэхээр миний хувьд амьдралдаа ойлгож авсан хамгийн чухал зүйл маань нь мөнгө гэдэг биднэрт хөгжил цэцэглэлт дэвшил дээшилжтэй ингэж өсөж үржих оюуны хувьд ч тэр ухамсарын хувьд ч тэр хэрэглээний хувьд ч тэр мэдлийн хувьд ч тэр биднийг үргэлж хөгжүүлж яхад хамгийн их одоо
шаардагддаг хэрэгцээ юм байна гэдгийг ойлгосон. Тэрнээс хойш би мөнгөө өрөх бүрдээ энийг би худалдаж авснаар ийм хөгжил цэцгэлт надад ирж гин. Би ийм зүйл хэрэгэлд сурж гин, ийм зүйл идэж сурж гин, ийм зүйл танд сурж гин, ийм зүйлтэй харилцаж сурж гин гэдгийг ойлгож хүлээж авдаг болсон. Түүний дараагаар надын зарцуулж байгаа мөнгө хин нэгэнд маш гоё ингээд амьдралд нь ахиц дэвшил болж байгаа тэр хүний амьдрал түрээсээ төлөхт нь нэмэр болж байгаа, хин нэг цалинжуулахт нь нэмэр болж байгаа, тэр үйл ажиллагаагаа тасралтгүй авч явахт нь нэмэр болж байгаа, дараагийнхаа бараа бүтээгдэхүүнүүдийг авчрахт нь хэрэг болж байгаа гэдгийг мэдээд өгдөг учраас тэр мэн намайг одоо маш гоё дүүргэж өгдөг. Тэрэндээ би маш гоё сэтгэл хангалуун талархалтай ханддаг. Түүний дараагаар биднийг нэгтгэж байгаа гэдэг энэ 3 дахь хүчин зүйл нь бол бид энэ мөнгө гэдэг зүйлээр нэгдмэл хоорондоо нэг улс орны нэг мөнгөн тэмдэгт ашигладаг нэг ингээд нэгдмэл бид нар нэг тусгаар тогтносон нэг орн штэ. Монгол мөнгийг өөр ямар ч оронд ашиглах боломжгүй штэ өөр одоо ингээд та ингээд Лондонд очичоод 20 мянган төгрөг өгснөө. Энэ мөнгөөр ингээ юм авъя гэд хэлээд үз. Хинч танд үйлчлэхгүй. Тэрэн шиг ингээд бидний энэ мөнгөн тэмдэгт гэдэг нь бид нар нэг улсын хүмүүс шүү бид нар нэг одоо тусгаар тогтносон нэг төртэй тусгаар тогтносон нэг төртэй ард иргэд шүү гэдгийг мань бид нарт байнга сануулж өгч өгдөг. Яасын миний хүн Жанаш гомдол цөхрөл гомд ч юм бэ. За нааш рийж дөрөв. За чин тэврээ. Жанаш. Чин тэврээ. Нэг унтаа болж юм. За нааш. Чин тэврээ. Би хайлаа ингээд гой хүмүүстэй мэрж байгаа байхгүй юу? За хайлаа. Миний хүчтэй дөрж унтсан. За сайн байцгаана уу гэрээ хөөрхөдөө. Сайн байцгаана уу? Унтж байгаа зэрж байна. Өнөөдөр ээжийн ажил дээр анх удаа ирсэн юм аа гэж. Намайг этана ингэдгээ. Унтас ирээд үйлээд бүр гомдоод бүр эвгүй болчих юм биш үү миний хүч. Хөөрхөн том болж байна. Харин айгүй том болоод байгаа. Минийг одоо 3 хөрний 100 8 сард 3 хөрнө. Одоо 2 байтай. Сайн хийлд ороог байгаа. Тэ жоохон ирэх гайгүй илүү миний хүч. Жоохон ирэх илүү намар хэлээ. Жоохон өмөлдөг тийм ээ. Жоохон өмөлтөд идэх тийм ээ. Тэгтээ гайгүй тийм ээ. Хөрх маастай. За миний хөө ээж нь ажиллаад суулаа за. Тойл юм гоё үүндээ суугаад гэртээ харин заяа. За тэгээд нэг иймэрхүү сонтой, иймэрхүү байна. Тэгэхээр ингээд мөнгөн тэмдэгт гэдэг бол биднийг нэгтгэдэг, нэг улс орн гэдэг одоо сануулж яадаг те. Бид нар өөрсдийнхөө улс орны мөнгөн тэмдэгтийг харж иж би ямар улс орны хүн бэлээ, би хаана хариалагдж байгаа илээ гэдгийг ойлгож мэддэг байгаа байхгүй юу. Тэрнээс биш бид нар өөр улс орны мөнгөөр өөр улс орнд л үйлчлэл өгөхөөс биш манай улс орнд бол манай улсын л мөнгө үйлчилж байгаа штэ. Тэгэхээр мөнгөний нэгдмэл чанар гэдэг зүйл бол маш агуу ойлголт юм байлээ. Маш олон зүйлийг нэгтгэж өгөхөд тусалсан юм байлээ. Ингээ мөнгөн дээр байгаа зураг те мөнгөн дээр байгаа одоо тэр хэвлэгдсэн хүнийг хараад бид нар хэнийг шүтэх ёстой сандаг байхгүй юу? Хин биднийг удирдах манлайлсан бэлээ те өнөөдөр бид нарыг энэ улс орон газар шороотой хэн болгосон бэлээ гэдгийг ч гэсэн санаж байдаг. Тэгэхээр мөнгөн тэмдэгт гэдгээ төрийн соёмп гэдгээ дээдлж агаарай те хайрлаж агаарай гэж ингэж эрт дээр үед маань өвөө юм аа байж маань сануулж байсан маань бас маш их утга учиртайсан байгаа байхгүй юу? Тэгэхгүй зүгээр бид нар юм цаас гэдэг утгаар нь ингээл ашигладаг. Одоо бол баг цаасан мөнгө хэрэггүй болоод одоо бол баг цахим болж штэ бид нар бараг би ч одоо бэлэн мөнгө хараагүй бараг удаж чинь цахим болж байгаа ч гэсэндээ энэ угаасаа л
нийгэм цаг үе өөрчлөгдөж байгаа учраас угаасаа л ийм болох нь бол ойлгомжтой гэсэн хэдий боловч бид нар энэ зүйлээр хоорондоо нэгдэж нэгнийх нь амьдрал дээшилж ээж бусд нь дээшилж нэг нь аз жаргалтай амьдарч ээж бусд нь аз жаргалтай амьдарч те нэгнийх нь бизнес цэцгэлж ээж бусдын бизнес цэцгэлнэ гэдгээл хизээч мартаж болохгүй юм байна. Та сайхан амьдарч ээж би сайхан амьдрна, би сайхан амьдарч ээж та сайхан амьдрна те хин нэгний орлого ашиг санхүү эдийн засаг дээшлэх тусам тэр хүн ямар нэгэн байдлаар өөр хүнээс худалдаа авалт хийдэг байхгүй юу. За бүр ингээд наацхаа өөрөөрөө би бодъё те хэрвээ ингээд миний орлого ашиг дээшээ байх юм бол би хин нэгнээс худалдаа авалт хийн, би танаас худалдаа авалт хийн, би танаас магадгүй хууц авч болж гин те танаас би магадгүй хүнс авч болж гин. Өнөөдөр ч гэсэндээ ингээд энэ барилгачдын талбай дээр ингээд хүүхдийн тоглоомын зөндөө олон гойгоо үйлчлэгнүүд гарцсан байна л та. Тэн дээр ингээл бүгдийг хүүгээ тоглуулад явж байхад ч гэсэндээ тэр мөнгө ч гэсэндээ те би өнөөдөр олсон орлогоороо бас тэр хүмүүст ч гэсэндээ одоо амьдралд нь хөгжил дэвшил дээшлэх тэр процесс нь нөлөөлж байгаа гэсэн үг байхгүй юу. Тийм учраас мөнгөө зарцуулна гэдэг бол хамгийн гоё үйлдэл байдаг. Миний хувьд бүр ингээд миний баяртай үйлдэл байдаг. Би өөрийнхөө олсон орлогоор шудраг хөдөлмөрөөрөө олсон орлогоо зарцуулаад хин нэгнээс баяр талархалтай юм хөдөлтөж авах бүртээ асар их одоо баярлаж талархдаг. Ямар гоё юм бэ? Би хэрвээ магадгүй мөнгөгүй байсан бол те надад ямар ч одоо ингээд орлого байхгүй л гэж бодоход би хинээс ч юу ч авч чадахгүй муухай царайлал явж яана үсттэй. Хин нэгэн юмны хажуугаар өнгөрөхтэй ингээд ахын сан гэж бодсон ч чадахгүй өнгөрнө. Тэгэхээр бид нар ингээд зарцуулж байгаа мөнгөндөө талархаж ээж буцаагаад орж ирэх мөнгөө дууддаг. Тэгэхээр зарцуулж байгаа мөнгөө биднэрт хэрэгцээтэй зүйлүүдийг бидэнд өгж байгаа гэдгээ мэдэрч ээж дараагийнхаа мөнгийг бид нар өөрсөндөө дууддаг. Тэгэхгүй ингээд зарцуулж байгаадаа ууртай уцаартай зөрчилтэй мөн ийм харамсалтай ингээд нэг хизээч үрж болохгүй юм үрцсэн юм шиг те бүр ингээд өөрийнхөө амьдралыг үрцсэн юм шиг тэгэж биш. Ингээд маш гоё талархалтай зарцуулсны дараа танд талархалтай энэ тэндээс ингээд те мөнгнүүд орж ирж идэг. Тэгэхээр бидний хувьд мөнгөний энергийн тухайд хамгийн сайн ойлгох ёстой зүйл бол хамгийн эхлээд мөнгөө юунд зарцуулж байгаа илээ, таны хөгжиж дэвших зүйл зарцуулж байгаа илүү гэдгээ ухамсарсны дараа зарцуулж байгаа зүйлдээ үргэлж талархаж сур. Авсан тэр одоо ингээд дээд эртний судруудад бичсэн байна л да. Ингээд мөнгө гэдэг бол мөнгөндөө гол нь биш тэр нөө мөнгийг зохицуулаад байгаа тэр эд баялаг бүтээж байгаа даа аягүй чухал. Тэр баялагийг өөртөө авж байгаа нь тэр хэрэгцээ нь аягүй чухал гэж би энийг ингээд 2 дугаар курстэй ойлгож ирсэн их сургуульд байхдаа. За яаж ойлгосон гэхээр өвөл ингээд юунд яваад нэг цагаан сараа үеэр хүнтэй залах гээд хөдөө орон нутг руу яваад тэгээ орон нутг руу явж байсан чи тэр жил маш их зуд болоод асар их ингээд өндөр бүр ингээд цас орцсон бүр хүний өвдгөр татгуу цас орцсон машины бүр ингээд хаалга онгоохгүй болсон тийм цас орцсон. За ийм цас орцсон байсан гэдгийг бид нар мэдэхгүй хотоос нөгөө нэмгэн нойтон уцтай те ингээл нэг юм жижигхэн цагаан шүүбтэй тэгснэ нэг юм хавар намрын урт төрөтэй гуталтай бараг л нэг дорко юу бүтэл явсан юм шиг байгаа. Айгүй ингээд нэмэхгүй уцтай ингээл тэдний дочгоо гэлтэн ч өө тгийл та гэл ингээл юу ч бодлоогүй хотоос дэлгүүр ороод идэж явах юм аваад яваад гсэн. Хөдөө орон нутаг дээр зууд мод болж байгаа гэдэл талаарч айгу бага ойлголттой. За ингээд явж исэн чинь нөгөө асар өндөр цаснууд ороод бүр ингээд би яг тэгэхэд нөө зуднаар ингээд мал яаж ингээд өвтгийг бүр ингээд харж исэн. Малнууд ингээд бэлчээрээс ирж агаад хонь ингээд бэлчээрээс ирж агаад ирж явах замдаа зүгээр пит гэдэг ингээд унаад идэм байлээ бүр аюусан уу. Амьд 9 минут зүгээр нааш ирж байгаа юм шиг мөртлөө 1 секундын дараа л зүгээр ингээд унаад идэг. Тэг хөлт ирж явахдаа хөлтөд хүчиж байгаа байхгүй. Бүр анхудаа тийм юм хараад бүр ингээд нүд ангаагаад эрүү мултраад ингэж өөхт юм уу ямар амар юм бэ гэд ингээд шоконд ороод тэг яг адуу өхөр хоёр бол илүү их тэсвэр төвчээртэй амтад хонь ямаа бол илүү ингээд хурдан зодонд өртдөг юм бэлээ л дээ. Тэг ингээд адуу өхөр ингээд үлдсэн тэгсэн чинь тэр ингээд зоднаад бид нар ингээд машинтаага дахиад даваад давж явах гад гэсэн чинь хурц мөрц байдгүй ингээд хэрвээ машин зогсчих юм бол хурцдээд ингээд юу яа нэг машина гаргах юм хэрэгтэй мэн хотоос ямар ч тийм бэлтгэлгүй гарсан учраас зандаа тааралцсан нэг ингээл хүмүүсийг зогсоогоол нэг хурцны иш гуйж байгаа байхгүй юу. Нэг машин зогсоосон чинь портер зогсоод портерийнхаа нэг ачаан дээр 2-3 хурц тавьсан. Тэгээ та энэ хурцнаас нэгийг зарцаач гэсэн чи үгүй. Тэгсэн чинь нэг хугархаа бүр иш байгаа байхгүй зүгээр ишгүй хурцны уртал
тэр нь дайдарч энийгээ зарчаач 50,000-аар зарчаач гэсэн ч үггүй 100,000-аар зарчаач гэсэн ч үггүй тэр чинь 2000 хэдэн он мөлий 11 2 он учраас бүр тэр үед чинь бас 50,000 гэдэг чинь бас хөөрхөн мөнгө. За 200,000-аар зарчаач гэсэн чинь үггүй гэд. Тэгэхэд би яг ингээд хөөх ингээд мөнгө цаасан чухал биш те цаана баялагийг бүтээж байгаа эд баялаг нь айгүй чухал юм байна штэ гэдгийг анх удаа ойлгоод тэрнээс хойш ер нь ингээд мөнгөөр сольж авч жагаад мөнгөөрөө биш мөнгөндөө нэг сонирн биш мөнгөөр сольж авч байгаа тэр эд зүйлтэй айгүй юм хүндэтгэлтэй хандаж сурсан. Тэгээд ингээд яагаад ингэж байгаа юм бэ гэдгсэн чинь чин зүгээр л иштэй гэдгсэн чинь энэ хүүтэн ийм одоо зудны үеэр би над одоо хитэн төгрөгөөр чи ямар ингэж те хунгарыг ингэж ухах биш би ямар над 100,000 төгрөгөөр чи би засыг ямар малтах биш надад энэ ишгүүч гэсэндээ энэ хүрзмэн аминд орно шүү тийм учраас өгч чадахгүй зүгээр та нар яг ингээд замаад агаад ингээ яваа бид нартай хамт аваа ямар нэгэн бол бид нар ингээд туслая тэрнээс биш замд ортолчин туслаад явъя тэрнээс биш хөрзөө зарахгүй гэж байгаа байхгүй. Тэгээд би яг тэр 2 дугаар курсынхаа тэр 100 тэр ноцууд гэдэг зүйлийг нүдэрээ хараад тэгээд тэр хүрзний уртл ишгүй хүрзэл ямар өнд хүрж байгааг хараад бас нэрэл тэр малчаахын хэлсэн яг үнэн байхгүй те мөнгөөр тэр 100,000 төгрөгөөр чинь би энэ цасыг ухаж чадахгүй ишгүй ч гэсэн хүрз маань миний аминд орноо би зарахгүй гэж байгаа тэр хүний тэр амьдралын туршлага тэр зодны талаарх ойлголцууд гэдэг ямар хүнд болдгийг тэр хүн мэдчихэж байгаа учраас тэр хүнд тэр мөнгө нь биш тэр хүрзэн чухал гэдгийг илүү мэдчихэж байгаа. Тэр чинь ингээд нааша чаашаа ямар ч тийм хот суурин газар байхгүй нэлээд хол газар тэр хол газар бол тэр мөнгө бол ямар ч утгагүй байгаа байхгүй. Тэгэхээр өнөөгөр юу гэж хэлэх гэсэн юм бэ гэхээр би яг тэрнээс хойш ингээд мөнгө гэдэг чинь мөнгө нь чухал биш мөнгөөр худалдаж авч байгаа эд баялаг нь тэр баялаг нь чухал юм байна штэ. Тэрийг эд баялаг гэж яриад байгаа юм байна штэ. Бид нар баялаг бүтээх нь буюу өөрсөндөө баялагийг цуглуулах нь чухал юм байна. Хэрэгцээтэй тухайн цаг мөчтөө бид нарт хэрэгээ гаргадаг баялагуудыг бид нар зөв зохистой ухамсартайгаар цуглуулж чадах юм бол энэ нь бид нарт хэрэг болдог болохоос биш бусад тэр те одоо ингээл цунами ч юм уу дэлхийн гамшигын үеэр бол хүмүүст яг бодит баялаг хэрэг болдог болохоос биш мөнгө хэрэг болдоггүй те ингээд яг үлссэн завдарсан хүнд ус аваачиж өгөх чухал болохоос биш уут дур мөнгө аваачиж өгөх чухал биш штэ те тэгэхээр энэний нөгөө юугаал агуулсаа ойлгох хэрэгтэй байлээ л те ийм учиртай юм байна. Тэгэхээр нөгөө мөнгө бол зөвхөн солилцооны хэлбэр цаанаага эд баялагт нь бид нар айгүй хүндэтгэл үзүүлэх хэрэгтэй юм байна. Мөнгөө зарцуулж түүнийгээ сольж авч байгаадаа хүн айгүй тийм талархалтай хүндэтгэлтэй бас тэр хүний амьдрал хөгжил цэцгэлт нь нэмэр болж байгаа гэдгээ мэдрээд талархаад ингэж худалдаа авалтыг дандаа хийдэг болсноор амьдрал маань бол айгүй өөрчлөгдсөн гэдгийг би өөрийнхөө амьдрал дээр бас айгүй сайн мэднэ. Юу гэхээр өмнө нь ингээл зүгээр л нэг юм авчдаг. Тэгэл авсан юмдаа бас одоо таарч чинь таарахгүй байна. Өнгөн таалагдчихин таалагдахгүй байна те. Энэ бүтэхгүй шал дэмий авчлаа энэ гэж хэлдэг тохиолдлууд бол надад байдаг байсан. Гэхдээ сүүлд нь ингээд айгүй сайн ойлгосон л доо хизээч те авч байгаа энэ магадгүй тэр цамц надад таалагдахгүй байсан ч гэсэндээ өөр нэг хүнд асар их таалагдана. Бас өөр нэг хүнд яг таарах байхгүй. Надад гойсон ч гэсэн. Тийм учраас мөнгөөр сольж авсан баялаг нь илүү чухал. Тийм учраас би авсан зүйлдээ талархаад үнэхээр өөрөө хэрэглэхгүй бол өөр хэрэглэдэг хүнд нөгцсор те. Өөр хэрэглэдэг хүнд нөхтөө ч гэсэндээ тэр хүнд хөгжил цэцэглэлт дэвшиж дээшлэхт нь хэрэг болж байгаа гэдгээ мэдрээд баярлаж талархаж өгдсөөр нөө дэвшил дээшлэлт хөгжил цэцэглэлт гэдгээ бас аюулсаа ойлгоосаа гэж бодож байна. Юу вэ гэхээр хүн ингээд идэл хэрэглэл мэдхгүй юм хэрэгжилж үзснээрээ л ингээд айгүй эрдэм мэдлэгийг болж авд юм байна л та. Жишээ нь бид нар ингээд iPhone гэдэг утсыг мэддэггүй байлаа шүү дээ. Саяхан 10 хэдэн жилийн өмнө те зураг ингээд маш гоё ингээд тод дараад би рүүгээ шууд шеэрлж явуулна гэдгийг саяхан л мэддэггүй байлаа. Одоо ингээд мэддэг болоод баг жоох хүүхдөртөл iPhone барих нь холгүй байна те. Гэтэл энэ iPhone гэдэг утас нэвтэрснээрээ бид нар асар том соёлт сургаж байгаа байхгүй юу? Өмнө хэрэглэдэггүй байсан юм а хэрэглэж ингэж эдэлж хэрэглэжтэй ингэснээрээ бид нар тэр нөгөө нэг эрдэм мэдлэг бид нар нөгөө хөгжил цэцэглэлт авчирж байна гэдгийг энэ байхгүй юу. Apple компани нөгөө компанийн эрхэм зорилгыг уншиж байсан. Бид нар ингээд хамгийн сайн чанартай бүтээгдэхүүнээр бусдын амьдралыг дээшлүүлэхэд нь одоо тусална гэдэг ингээд ерөнхий утгаараа тийм утгатай эрхэм зорилго байсан. Би ингээд уншаад бас л үнэхээр дэлхийн шилдэг компани гэдэг бол шилтгэл байт юм байна. Эрхэм зорилго нь хүртэл үнэхээр утга агуулгатай юмаа гэж би бодож байсан. Юу вэ гэхээр эрхэм зорилго нь хүртэл
бусдын амьдралыг сайжруулахад туслана энэ бүтээгдэхүүнийг гаргаад гэдэг. Бүр үнэхээр юу гаргаж байгаагаа ойлгоцсон байгаа байхгүй тий. Юу гаргаад тэр зүйлээр хүн эрдэм мэдлэгтэй болно, сурч дэвшин, амьдраланд сайжирна, үзэл бодол нь өөрчлөгдөн, харах өнцөг нь өөрчлөгдөн, амьдралын боломж болцоонууд нь нээгдэн. Энэ утсаар дамжуулан хүмүүс мөнгө төгрөг эд баялагтай болно гэдгийг тэр компани анханасаа мэдчихсэн байгаа байхгүй. Мэдээд гаргаад эрхэм зорилготой түүнийгээ тусгаж өгөөд тэр зорилгынхаа дагуу ажиллаа маш сайн хийгээд явж байгаа. Тэр нь ч нөгөө үр шим нь бидний хэрэгжилж байгаа. Одоо ч гэсэн одоо ингээд та нартай харьцаж байгаа энэ харьцаж ингэж ярих нөхцөлийг бүрдүүлж штэ тий. Тэгэхээр нөгөө юм гэдэг чинь яг л ийм байд юм байна. Хөгжил цэцэглэлт тийг авчрах хэрэгтэй байд юм байна. Бидний өөртөө зарцуулсан юм бүхэн хөгжил, дэвшил, дээшлэх тэр боломжийг оюунаараа ч вэ нүү, мэдлэгээрээ ч вэ нүү, юугаараа ч вэ тий аль нэг зүйлээрээ бидэрт хөгжил цэцэглэлтийг дуудаж авах хэрэгтэй юм байна. Тэрнээс биш шуналт ачаалдаа хөтлөгдөж тий. Тэр юм аваад юугаараа хөгжиж байгаагаа ч ойлгохгүйгээр авч ивэл авахын хэрэг юу байна гэдэг шиг тий. Нэг удаа нэг тохиолдол гарч ирсэн 4 компьютертэй, нэг суурин компьютертэй, 2 ноутбуктэй, нэг iPad Apple компани юу ч үлээ. Тэр дөрүүлэн байдаг мөртлөө маа найз л та. Алийг нь ч баг ашиглаж чаддаггүй, ноутбукууд эцсадгүй. Ягаад бол өөрөө тийм олон ноутбук техник технологи ашиглах хэрэгцээтэй ажил хийдэггүй. Тэр нь ингээд яагаад тийм олон юм ингээд даваад ингэсэн ингээд тэгэхээр үгүй яхаа энэ ноутбукын тухайн үед айгу мод болж исэн. Энэ гэсэн чи өнгөн таалагдсан. Энэ нь болохоор сүүлд хүн болгоо аваад хаар нас авах хэрэгтэй болоо гэж одоод авсан ч гэдэг ч юм уу те. Тэгэхээр нөгөө нэг ингээд тэр хүнд чи хэрэгцээ шаардлагынхаа үед юм өөрийгөө хөгжүүлж дэвшүүлж ахиж дэвшил гаргахын тулд хөдөлтөй бол тэгээгүй зүгээр л нөгөө хин нэгнээс доор орохгүй тулд ч юм уу хоцрох гэдээс учраас ч юм уу те эсвэл нөгөө мөнгө байгаад ш бас өрх мөнгө тэгээд байгаа учраас ингээ авсан байгаа зүйлүүд нь үнэхээр ингээ нүдэ олоогүй тэрэндээ ингээ айгу юутай байгаа хгүй гомдолтой юу вэ гэхээр шал дэмий авсан одоо хайр мөнгө одоо энийг одоо заруул хэд болох бол авснаа мөнгнөөс багаар л зарах байх та гэд. Тгий штэ ойлгомжтой. Та мөнгө буруу зарцуулсан юм чим хямдхан л зарна штэ тий. Авснаасаа багасгаж л зарна штэ. Анханасаа өөрийнхөө хөгжил дэвшил зориулаад авсан байсан бол тэр танд бүх эрдэм мэдлэгийг өгөө та тэрэндээ талархаад бараг салж чадахгүй орой унтахтаач бараг тэрж унтдээ штэ тий. Тэгэхээр яг ингэж бид нар сонголтуудаа хийж явах хэрэгтэй юм байна. Мөнгө буюу худалдаа авалтандаа ч гэсэндээ энэ намайг хөгжил дэвшилд авчирч байгаа илүү. Жишээ нь би өмнө хизээч өмсч үзэж байгаагүй хувцас өмсгөд ч гэсэн хүнд одоо тийм соёл хэрэг болдог байхгүй. Жишээ нь за зөөр жишээ авил дамигтун өсгөтэй гутал өмсөе гэж бодъё. Өсгөтэй гутал өмсч үзээгүй байж байгаад өмснө гэдэг чинь тэр гутландаа дасах хэрэг гарна. Тэр гутлыг өмсөж сурах соёл хэрэг болно. Тэр гутлыг өмсөх орчин хэрэг болно. Тэ хүн ууланд өсгөтэй гутал өмсч явахгүй штэ. Хүн маш гоё орчинд тухтаа ядаж тэгшин зам дээр өмсөж явах учраас тэгшин замтай газраар явна тийм үү. Тэгэхээр ганцхан тэр гутлыг авснаар шалтгаалаа та айгүй өөр орчинд орох хэрэг гарна. Өөр одоо өөрийгөө өөр бие авч явах хэрэг гарна. Алхаа гიშгэ хүртэл цэгцрээд арай өөр болдог штэ. Энийг яриад байгаа байхгүй. Энэ бол нөгөө бидний зарцуулж байгаа бүх зүйл бидэнд хөгжил дэвшил авчрах ёстой шүү гэд их баг гэж голох хэрэггүй бүх зүйл өөрөө ямар нэгэн тодорхой хэмжээний ахиц дэвшлүүдийг авчирдаг. За болиё. Идэж явах юм дээр ярил л та. Өмнө хизээч идэж байгаагүй амттай зүйлийг идэхин тулд би мөнгө зарцуулъя гэж бодъё. Идэж дуусан гутлаа өөста айгүй үнэтэй ийм үнэтэй ямар ийм жижиг юм авлаа. Хоёрын хооронд чадахчгүй ийм юмд хэрэггүй мөнгө өрдөг гэж бодъё гэж бодоход таны тэр мөнгө бол харамсал болол дуусна. Эсрэгээрээ жижигхэн зүйл байсан ч гэсэндээ та үнэхээр нөгөө мэдэрч байгаагүй мэдрэмжээ мэдрэхийн тулд тэр хоолыг идэх соёлыг суулгахын тулд те магадгүй тэр амсаж үзсэн хоол таны амьдралын аль нэг цэг мөчөд те хин нэгэн танаас амтайг нь асууж та ярьж өгөх шаардлагач гарах юм билүү мэдэхгүй штэ. Тэгэхээр нөгөө хийж байгаа зарцуулж байгаа бүх зүйлдээ талархалтай оюуны дээд түвшинд те оюуны дээд түвшинд гэдэг нь зарцуулж байгаа бүх зүйлд аягүй сэтгэл хангалуун happy ингэж авснараа аз жаргалтай азтай баяр баясгалтай өөдрөг юунд яаж юмыг үрж байгаагаа мэддэг хүнд л мөнгө гэдэг зүйл өөрөө татагдах дуртай. Тэрнээс үрж байгаа зүйл болгондоо хорглоо тоолол ямар ч талархалгүй баяр баясгалгүй өөрт нь юу ирж байгаагаа ч мэддэггүй яг нэг тэр хоногийн хоолоо авахгүй л өлсөөдээс учраас ч юм уу те идэхгүй л болохгүй гэдэг утгаараа авснаа. Яа та хайрын тэдэн 100,000 төгрөгөөс ингээл хоолунд аваад дуусчих юм ч гэдэг юм уу те. Ингээд бид нар ингээд самсаргүй байдлаар айгүй их тийм алдаануудыг гаргадаг. Тийм үзэл бодлын алдаанууд, тийм үзэл бодлын алдаа гаргахаар буцаагаад ирээдүйд танд орж ирэх гэжсэн мөнгө танаас цухтаа авчиж байгаа байхгүй. Яагаад вэ гэвэл
Ингээд өөрийг нь дуудахгүй штэ. Та өөрийгөө бод хин нэг ингээд таныг хоёлаа уулзъя, учрыг уулзахдаа ингээд цагийг өнгөрүүлээ. Ойрд ингээд юм байна. Тгийгээд байвал танд сонирхолтой санагдаад уулзмар санагдаж цаг зав гаргаж очих уу те. Чамтай уулзахаар гоё идэггүй. Цагийг гой өнгөрөөлж чаддгүй. Чамтай одоо уулзаад яах вэ гэж хэлээд ахаар та очимор санагдах уу? Яг өөрөөрөө бодсон ч тэр та яг мөнгөтэй тэгж зарчиж гин гэсэн үг байхгүй юу? За би энийг аваад та нэрээ гой байсангүй, тэр ч надад таалагдсангүй, инж бүтсэнгүй, инж гой бараа байсангүй гэж мэгэл те. Иймэрхүү сэтгэл зүйтэй байгаад хар мөнгө тань дахиж ирэхийг хүсдэггүй. Танд улам зовж орж ирдэг, улам орж ирэх савн ингээд боогдмол олдог, улам ингээд хавчигдмал болоод идэг. Эсвэргээрээ асар ингээд тийм талархалтай те ингээд байгаад нэг 100 төгрөг байсан ч 100 мянган төгрөг байсан ч 100 сая төгрөг байсан ч гэсэндээ тэрийг өргөлж амьдралынхаа хөгжил, дэвшил, цэцэглэлт, сайжралт одоо зөв зохистой өрөө тэрэндээ маш гоё талархалтай байж чадвал мөнгө өөрөө тантай уулзмаар байдаг байхгүй. Мөнгө өөрөө таныг зорж ирэхийг хүсдэг. Яагаад вэ гэвэл тэр хүн айгуу гоё талархаж те нэг хүнээр бол уулзж байгаа хүн чинь тантай уулзахтаа айгуу гоё инээж уулзж чинь гэсэн үг байхгүй те. Өргөлж инээгээл дандаа хөгжилтэй юмараа дандаа гоё өөдрөг байгаад тахаар та тийм өөдрөг гоё хүнтэй уулзах хүсдэг шиг мөнгө ч гэсэндээ өөртөө тэгж хандаад өөртөө тэгж харьцаад ахаар тэр нөгөө өөдрөг гой хүн руу татагддаг. Тэрнээс биш үрж байгаадаа ч уралдаг, олж байгаадаа ч уралдаг, өрсөн олсон хоёрдоо хоёуланд нь ингээд те бухимдалтай ханддаг хүмүүсээс үргэлж зугтдаг, ордог бас яг тэр шиг гардаг. Мөнгө чи орж ирч чадна, бас гарч явж чадна. Яа, хамгийн гой зүйл нь мөнгө өөрөө ингээл тэг тавилга шиг ингээл нэг газар зүгдэд байж идэггүй үргэлж ингээд шилжиж, дэвшиж ингэж хүн хүний гар дээр ингэж шилжиж гарч ирдэг болохоор танд ингэж нэг өдөр ороод ирсэн чинь та талархахгүй байгаад хаар буцаад танаас гараад өөр талархдаг хүний гарт очдог. Тэгээ тэр хүн ингэж үнэхээр талархаад байвал тэр хүнтэй ингэж тэ тодорхой хугацаанд байжгаад улам илүү үржиж жагаад дахиад ингэж өсөж дэвшээд өөр энергиг дамжаад явдаг. Тийм болохоор энийг бид нар маш сайн ойлгох ёстой юм бэлээ. Бас гаргаж байгаа мөнгөнийхөө араас хизээж битгий харамсч бай. Яагаад вэ гэвэл мөнгө угаасаа гарч л байдаг. Мөнгө бол одоо таны эд эрхтэн биш. Мөнгө угаасаа анх үүсгэтэл гарах гэж, анх үүсгэтэл шилжих гэж, анх үүсгэтэл тойрог энэ дэлхийн ертөнцийн байгаа энэ хүмүүсийн тойрог дотор эргэлдэх гэж үлсэн. Бидний хувьд бол Монгол ард түмэн бид нар Монголынхаа мөнгөн тэмдэгтийг төгрөг гэдэг тэмдэгтийг ашигладаг. Бидний төгрөг гэдэг тэмдэгт бид нарыг нэг улс гэдгийг баталдаг, нэг улс орны хүмүүс гэдгийг баталдаг, нэг төртөө, нэг эзэнтэй, нэг шүтэнтэй гэдгийг баталдаг. Мөнгөн тэмдэгтээ маань одоо төрийн соёмбон доор Чингис хааны маань зураг хөрөг байж идэг. Энэ хүн бидний төлөө юу хийсэн бэ? Энэ хүн бидний эзэн хаан байсан гэдгийг бид нар мөнгөн тэмдэгтээ хараад бүх түүхээ мэдрэх боломжтой тийм гоё зүйл байдаг. Тэгэхээр ийм гоё зүйлийг ашиглаж байгаа штэ. Ийм гоё зүйлийг би ингээд өөрийнхөө хөгжил, дэвшил, цэцэглэлтэнд ашиглаж байгаа штэ гэдгийг өргөлж мэдчих хэвээр. Тэрнээс биш ингээд одоо яг хөө дэлхийн энергийн хувьд бол мөнгөний хамгийн дэлхийн одоо улс орныг харьцуулахаар хамгийн хүчтэй энергитэй мөнгөнүүд бол доллар, евро орж ийн л та. Яагаад вэ гэвэл дэлхийн бүх улс орнуудад ашиглах боломжтойгоороо гэсэн хэдий боловч тэглээгээд доллар, еврог дагаал ингээл мөнөдөө хож өгөх шаардлагагүй. Бидний төгрөг гэдэг одоо мөнгө чинь өөрөө биднийг нэг улс орн нэг тусгаар тогтнол болгож байгаа. Монгол гэдэг улс орн байха болсон цагт төгрөг гэдэг одоо зүйл байха болох бах. Одоо бид нар ингээ мөнгө байгаа нь, төгрөг байгаа нь биднийг улс орн маань байгаа гэдгийг үргэлж баталж байгаа байхгүй. Бид нар тусгаар тогтносон улс шүү те. Бид нар үргэлж өөрсдийнхөө одоо мөнгөн тэмдэгтийг ингээд эрхчлөлд ашиглах эрхчлөө минь бидэрт байгаа шүү гэдгийг баталж байгаа болохоор бид нар ийм мөнгөн тэмдэгттэй байгаа байхгүй юу. Тэрнээс биш бид нар ингээд тусгаар улс байгаа болоод бид нар улс оронгүй болоод ингэчвэл өөр мөнгөн тэмдэгт ашиглах байх л та. Ямар улс орны тэмдэгтийг ашиглах юм те. Тэгэхээр бид нар ядаж энэ мөнгө гэдэг юмныхаа нэгдмэл шин чанарыг ойлгох ёстой юм байна. Энэ нэгдмэл шин чанараас үүссэн талархлын энерги гэдэг зүйлийг ойлгох ёстой юм байна. Ингэж ойлгож байгаа зөв үрж зөв өөртөө татаж одоо чадах юм бол тэр хүнээс хизээч мөнгө ингээд явдаггүй. Хизээч явдаггүй гэдэг нь байнга ингээл тавилга шиг байж гэн гэсэн үг биш. Үргэлж энергийн цикл, энерги урсгалаараа үргэлж татагдаж орж ирж байдаг гэсэн үг. Та нөгөө нэг уулзахад айгуу гоё өдрөг гоё байдаг хүнтэйгээ үргэлж уулзаад илүү дотн харилцаа үүсгээс сүлдээ бүр ингээд амьдрал ах уу, зүрх сэтгэл, үзэл бодол бүх юм нэг болдог штэ. Хамгийн сайн найз болж байгаатай адилхан.
тийм болдог гэсэн үг. Таны мөнгө ч гэсэндээ танд үргэлж орж ирдэг те. Үргэлж тантай хамт байдаг. Хамгийн хэрэгтэй үед чинь шууд орж ирдэг тэр энерги болж өгнө гэсэн үг. Та тийм болохын тулд үзэл бодлоо өөрчил. Энэ мөнгөний блокнуудыг гаргах хэрэгтэй. Юу вэ гэхээр үргэлтээ уралдгаа бол, олохтой уралдгаа бол те. Дээрэс нь төрийн соёмбот одоо энэ тусгаар тогтносон улс гэдгээ бидрийг нэг гэдгийг баталдаг энэ төрийн соёмбондоо уралхаа бол мөн тэрэн дээр сэлэгдсэн тэр хүнийг мэдэхгүй танихгүй байдаг энэ мэдлэггүй мохог байдлаа байл те. За мөн хүнээс нэг жоохон нэг залиар ч юм уу юугаар ч мэдэхгүй нэг жоохон мөнгө илүү авдаг энэ шунлаа байл ийм одоо шуналтай ч юм уу шунлын сэтлэр ч юм уу одоо ямар сэтлэр юм те. Бусдаас ингээд мөнгө гэдэг айгу шодрог байдаг. Та бусдаас шуналтад авчвал танаас яг тэр өөр хин нэг нь танаас шуналтад авчдаг байхгүй юу? Яг дүндээ дүн яг нэг шатрын нүүдэл шиг. Та нэгэд нь таныг дахиад идэнэ. Та хүүгээ өгнө. Таны хүүч гисэн тэ ингээд идэгдэн. Тэр хүн ч гэсэн танд хүүгээ өгнө. Ингээд нэг нүдээр нэг эдэл явж идэг шиг яг л ийм байдаг байхгүй юу. Тэгэхээр шудраг энерги юм байна гэдгийг ойлгоод мөнгөтэй харилцаануудаа өөрчлөөд эхэлчих юм бол бидний хувьд ч гэсэн амьдрал ахуй маань үргэлж нөгөө гоё хэрэгцээтэй үед маань мөнгө гарч ирдэг те. Хэрэгцээтэй юмдаа үрж чаддаг. Үрсэн юмнасаа үр шимээ авч чаддаг. Үр шимээ авсан юм маань таны болон миний амьдралыг үргэлж дэвшиж дээшлэхэд зориулагдж идэг гэдгийг ойлгох нь чухал. Хорглоо таасан хүн хоёр төлдөг гэдэг шиг те. Тэнийхүү хоёр төлдөг гэдэг үг бол миний хувьд л айгу том үг санагддаг. Бага наснаас хойш энэ үгийг хамгийн өнөө үг байна гэдгийг мэдэрсээр ирсэн. Өөрөө их хэлдэг байсан би. Ээж авдаа ч юм уу те эргэн тойрныхоо өмнө хүмүүст тэнийхүү хоёр төлдөг гэдэг штэ те. Нэг авахтаа л маш сайн аваад тэрэндээ сэтгэл хангалуун байл да. Битгий дахиж ингэж авахыг бодолтой. Битгий хамгийн эмтхныг нь барьж ав. Хамгийн мууг нь битгий барьж ав. Тэгчээ дараа нь хоёр дахь төлж байгаа даа ууралдаг байхгүй хүмүүс. Яа хаста өмнө нэг юм авсан чинь шал чанаргүй юм авсан байна. Дахиад нэг юм авахаас та өөрөө чанаргүйг сонгосон юм чинь тэгээ штэ. Та өөрөө тэгээ сонгосон юм чинь тэгээ штэ тий. Тэгэхээр ч уус ойлгомжтой штэ. Тэгэд энэ үгийг бол ер нь надад ингээд би бүр ингээд суулгацсан дотроо байнг хэлдэг. Тэнийхүү хоёроо төлнө. Тийм учраас би ямар нэг юм авах гэж байгаа бол надад хэрэгцээ байгаа бол хамгийн сайныг нь авч сурыг. Хамгийн сайныг нь авчаад тэрэндээ сэтгэл хангалуун байд сурыг. Тэгэж чадахгүй бол чимээгүй бай тий. Тэгэж чадахгүй бол ядаж муулхаа болъё. Тэрийг голхоо болъё. Яад гэвэл эд материал гэдэг зүйл чинь таныг сонгоогүй та өөрөө тэрийг сонгож байгаа байхгүй юу? Та өөрөө одоо жишээ нь за би гэртээ энэ нэг галтгооны тавилга хийлхийгээд сонглоо гэж бодоход тэр тавилга таныг сонгоогүй та өөрөө тэрийг сонгосон. Тэгчээ дараа нь муу материалаар юм хийлгэсэн байна шал дэмий юм болцсон байна өнгөнш таалагдахгүй тэрнш таалагдахгүй гэж байгаа нь тэр тавилгын буруу ерөөсөө биш танаас өөр хүнд маш их таалагдаж магадгүй шүү. Таны өөрийн сонголт жоох асуудалтай байна гэсэн үг байхгүй юу. Тэгээ тэр асуудал тэр одоо сонголтоос хамаараа тэр баялагийг битгий гомдоо тэр шилжилж орж ирсэн тэр таныг тэр тавилга хийж байгаа хүнтэй холбосон нэгдмэл шин чанартай холбосон тэр мөнгийг битгий гомдоо тэгэхгүй байгаа тухамсарлаад ирэх юм бол бидний амьдрал бидний өдөр тутамдаа зарцуулж байгаа орлого ашиг өөрчлөгдөнө. Бүр маш их өөрчлөгдөхөөс гадна бид нар маш их илүү их агсан төвшөнд амьдрах боломжтой болно. Энэ юу вэ гэвэл та нар бодоод үзтээ бүх зүйл бодол өөрчлөгдөхөд бүх зүйл өөрчлөгддөг. Миний хувьд ч гэсэн энергийн хувьд бодсон бодол маань өөрчлөгдсөн, миний амьдрал өөрчлөгдсөн, миний үйлдэл сэтгэхүй өөрчлөгдсөн, бүх зүйл өөрчлөгдсөн тий. Яг тэрнтэй адилхан одоо бидний хувьд мөнгөний талаарх ойлголтоо монголчууд маань өөрчлөхстэй юм болов. Баг багаар магадгүй өнөөдөр би хэлнэ, нөгөөдөр нэг хүн өөр нэг хүн хэлнэ тий. Иймэрхүү сэтгүүтэй ингээд биендээ баг зэрэг ахиц тавшил авчирсаар агаад бид нар мөнгөний талаарх ойлголтоо өөрчилжүүл монголчууд маань мөнгө олох гэж ингээд асар их одоо зөрчил маргаантай зов зүдэрж байгаа энэ энерги маань агсан төвшөнд нэг шат ахих юм болов гэж би бодож байгаа. Зарцуулахтаа баярлаж те олохдоо баярлаж олж байгаадаа баярлах сурах юм бол бид нарт хизээч ингээд мөнгө тасрахгүй байх бүрэн боломжтой байна. Гол нь бид нар зарцуулахдаач баярлж чадахгүй байна. Олж байгаадаач баярлж чадахгүй байна. Олснооч мэдэрч чадахгүй байна. Чадж байгаа цөөн хүмүүс нь тэндээсээ маш гоё таашаал авч амьдарч чадчихна. Энэ хүмүүс эргэн тойронд байгаа шүү. Тануудаа нэгээд хараараа. Таны эргэн тойронд яг нөгөө санхүүгийн сахилга баттай мөнгөний ойлголтоо өнгөж нэг айгүйх тооцоолдог те маш их тоо боддог хүнийг хэлэхгүй л те эсвэргээрээ зүгээр л өөртөө хэрэгцээтэй байгаа юмаа мэддэг, юу хэрэгтэйгээ мэддэг, тэр хэрэгтэй зүйлдээ өөрийн гэсэн мөнгийг гаргаж чаддаг, гаргаж чадсан мөнгөндөө талархаж чаддаг те тэгэд
тийм хүнийг одоо маш гоё санхүүг ойлголттой хүн гэж хэлнэ шүү дээ, тий. За тэгээ мөнгө гэдэг бол ийм сайхан нэгдмэл шин чанар бид нарыг нэг улс орны хүн гэдгийг үргэлж сануулж байдаг зүйл учраас одооноос эхлэнтэй танаас би юм авахтаа талархъя, та надаас юм авахтаа талархах. Та хин нэгэнд мөнгө өгтөө талархах мөн мөнгө авахтаа талархах тий. Бүгд бие биедээ ингээд цамц авахтаа ч гэсэндээ ингээд цамцныхаа төлбөрийг төлөхдөө маш их баярлаа, талархлаа, таны ажилд амжилт хүсье гэдэг нэгэд өгчвөл зарсан хүнч баярлна, авсан хүнч баярлна. Эрт дээр үед авсан өгсөндөө үлзийтэй байгаа гэж өрөөдөг байсан шиг одоо тэр үгийг илүү санаад одоо ч гэсэндээ тэр үгийг амьдралдаа илүү ашиглах цаг болсон болоо гэж боддог. Энерги 900 шүү. Дайны 900 биш. Хүчний 900 ч биш. Төмөрд хүрэл зэвсгийн үеийн 900 ч биш. Чулуун зэвсгийн үеийн 900 биш. Энергийн 900. Энергийн 900-д хэн мөнгөтэй байхыг хүсэн тэр хүн мөнгөнд талархаж сурах хэрэгтэй. Тэр хүн мөнгийг үргэлжтэй ч талархах хэрэгтэй. Олж байгаадаа ч талархах хэрэгтэй, тий. Зарцуулсан тэр мөнгөндөө happy, аз жаргалтай, өөрт нь ямар ахиц дэвшил орж ирсэндээ талархах хэрэгтэй. Магадгүй нэг амралтын өдөр өөрөөсөө жоох их мөнгө гаргаад гэр бүлэрээ гоё амрыг гэж бодъё л та. Бид нар дандаа л тухтай сайхан байхын тулд тиймэрхүү зүйл мөнгө зарцуулдаг штэ. За ингэсэн чинь нэг сайхан амарч байгаагаа ч мэдэхгүй арай л үнэтэй газар орчихвол штэ. Арай л үнэтэй хоол идчихв, арай л үнэтэй юу энэ газар гээл гомдлоод гоншоноод яваад байвал та нөгөө нэг эсрэг зүйл хийж байгаа байхгүй. Танаас тэр мөнгө тэрнээс ч илүү их мөнгө гарна шүү тэгвэл. Эсэргээрээ талархаад баярлаад мэдэрчих юм бол таны тэр зарцуулсан мөнгө чинь төд удалгүй маш хурдан хугацаанд буцаад ороод ирнэ. Таныг үрж яхад чинь бараг ороод ирнэ. Тэгэхээр яг ийм л байх ёстой юм байна гэдгийг би хувьдаа олж мэдсэн. Дахин сануулхад миний олж мэдсэн зүйлийг та өөрөө олж мэдсэн зүйлтэй одоо ингээд хольд сүлээд те улам илүү дэлгэрүүлж ойлгоорой. Би нэг цагт бүх өнцгөөс нь ярьж чадахгүй өөрийнхөө санаж байгаа мэдж байгаа өнцгөөс ярьж гин мөн таны амьдралын туршлага гэж байгаа те. Таны мэдгэдэггүй таны оюун ухаан гэж байгаа энэ бүхэнтэйгээ хольд сүлжээж биднээс маш гоё мэдлгүүд гарна шүү. Тэгэхгүй зөвхөн ингээд нэг талаасаа хараад нэг талаасаа мэдрэх биш бүгдөө би ингээд өөрийнхөө талаас ярихаар та ч гэсэндээ өөрийнхөө талаас ойлгож хүлээж аваад улам илүү дэлгэрүүлээд улам илүү гоё уйсуулаад хольд сүлээд ингэж явах нэг чухал юм байна тий. За ингээд миний зүгээс өнөөдрийг гоё 6 сарын 1-ний өдөр хүүхдийн баяр, их хүрсэн баярын өдрийн оройны лайв маань ингэж дуусж байна. За маргааш бид өөр хүүхдүүдэд баярлуулна, бэлэгсэлт авч өгнө, хамаатан садныхаа хүүхдүүдэд бэлэгсэлт өгдгөөрөө өгнө те. Хармалж бити өгөөрөө. За ингээд авчлаа, ингээд үрчлээ. Нэг баяр болохоор л бөө мөнгө гардаг, ингэдэг тэгдэг. Хизээж битгий тэгэрээ. Та тэр хүнд тоглоом тоглуулж байгаа хүнд мөнгө өгснөөр тэр хүний амьдрал дахис дэвшил бэлгэлж гин. Тэр хүний мөнгө дахиад хэсэг хугацааны дараа таны карманд буцаж орж ирнэ. Энийгээ битгий мартаараа те. Үргэлж гоё баярлаж талархаж нэг нэгнээсээ худалдаж авч байгаа зүйлдээ баярлаа, талархлаа гэж хэлээд өгж авч сураарэ тий. Тэгээд аз жаргалтай мөнгийг өрөөл аз жаргалтай мөнгө орж ирдэг. Аз жаргалгүй мөнгийг өрөөл таны мөнгө орж ирэх сувг улам илүү багасдаг, улам илүү юм тий жижиг юм цорог шиг болно шүү дээ. Ингээд нарийнхаа цоргоноос ус нэг юм нэг туслаар гойжод тий тэрийг ашиглахад төвөгтэй гэдэгтэй л адилхан танд мөнгө тэгж орж ирнэ шүү. Маш гоё ааз мөнгө зарцуулна гэдэг хамгийн гоё санагддаг надаа. Юу вэ гэхээр тэр зарцуулж байгаа мөнгө маань бусдын амьдралд тэрэг болж байгаа даа гэж бодох болгонд би гоё зарцуулаад амаар байдаг. Тэгэлнийх гоё нэг хүнээс нэг юм авчихаар тэр хүн ингээл баярлаа ямар гоё та дараа үйлчлүүлээрэ дахиж орж ирээрэ гэхээр хүртэл нөх хөөрхөн санагдаад энэ ихч маань ингээ те ийм гоё газар байгаа юм чинь бас өндөр түрээс төлдөг байгаа. Өнд түрээсээ төлөхт нэмэр боллоо. Ашгүйдээ бизнесээ улам илүү гоё болгоход нь би ч гэсэндээ нэг удаа ч гэсэндээ нэмэр болчлоо гэд би дотроо өөртөө дандаа тэгж хэлдэг байхгүй юу? Надад бол гоё идэг. Гоё штэ тий. Тэгэл тэгтээ тэргөө хөөрхий яг л бидний ээж шиг, бидний ихч шиг, бидний дүү шиг хүмүүс л ингээл гадуур худалдаа авалт үйлчлэгээ бүх юмд ингээл байж байгаа штэ тий. Тэрнээс шиг тантай л адилхан таны л гэр бүл штэ. Тэгэхээр чин тэрний хүнээс юм авчаал уурлаад бухимдал зарлага орлогоо дуудаал янз бүр болол голч хилээл явах юм бол бид нар өөрсдийнхөө л ээж аав, өөрсдийнхөө л их чах, өөрсдийнхөө л улс орны их орны нэгээ л тэгж ийн гэсэн үг шүү дээ. Яг л тантай адилхан хүн байгаа. Яг л таны аав шиг, таны ээж шиг, таны дүү шиг, таны гэр бүлийн хүн шиг, таны гэр бүлийн хүн ч гэсэндээ өнөөдөр мөнгө олох гол гадуур явж байгаа. Тэр хүнтэй ч гэсэн нэг эмэгтэй, нэг эрэгтэй, нэг хүн сонио харьцуул муухай тий. Хүмүүс ярьдаг шүү дээ. Маа нөхөр ч гэсэн үйлчлэгээ хийдэг л дээ.
хяналтын камер сурлуулалтын компанитай одоо тэр салбартай ажиллаад 10 хэдэн жил болж байна. Яа өнөөдөр ямар гой газар очиод үйлчлэгээ хийвэ. Өста тэр компанийн захирлагч нь өста гоё ааштай юм бэлээ. Тэгэл өста тэгсэн чинь тим ярьсан манай ажилчдад тим бэлгэлсэн бидрийг тэгж ирж үйлчлүүлээрэ гэсэн энтер гэл орж ирээд ярихад хүртэл ингээд хөөрхөн санагддаг байхгүй маш үдээ гой газар хийсэн юм байна гэл те. Өнөөдрөөс ямар урт агч тэр очиж орчин ч өста уурлаад ингээд ажилчдын маань ингээд загинсан байсан тэгсэн байсан гэл те. Ажилчд маань хүртэл орж ирж яриад хүүстэ тэр газар тийгээд орчоод үйлчлэгээ үзүүлчихэл гарахын хоорондоо тэг загнуулаа ингэж хараалгалаа. Тэгэхээр надад ч гэсэн муухай байдаг байхгүй. Яагаад юм хүнтэй тэгж ярьцтай юм бол гээд гайхдаг. Тэгэл яг адилхан миний тантай харьцсан хүн, таны надтай харьцсан хүн бид нар бүгдөө нэг бид нар угаасаа хоорондоо холбоотой та сайхан амьдарч ээж би сайхан амьдрна, би сайхан амьдарч ээж та сайхан амьдрна, та хүн рүү инээж ээж тэр хүн тань руу инээн, та хүнээс юм авчаад муухай царилжуул адилхан л нэг хүн танд таны нөхөрт чинь ч юм уу, таны хүүхэд чинь ч юм уу, таны эгч чинь муухай л царай гаргана, муухай л үйлчлэн тэ. Тэгэхээр угаасаа яг адилхан учраас хоорондоо нэг оронд амьдарч байгаа юм чинь нэг нэгэндээ үйлчилж байгаа юм чинь бүгдөө л нэг л байгаа шүү дээ. Тэрийгээ гой ойлгоод мэдрээд энерги 900 гэдгээ мэдрээд баярлаж талархалтай үрд сурах юм бол бид нарт асар их хэд баялаг бороо шиг урсан орж ирэх боломжтой байдаг бахнэ. Урсаж орж ирэх тэр борооны ус шиг те ингээд урсгал ус шиг орж ирэх тэр замыг нэхийн тулд бүх зүйл танаас шалтгаалдаг бахнэ. Таны энергиэс, таны сэтгэл зүгээс, таны юмд хандах хандлагаас шалтгаалдаг байх нь үзэл бодол гэдэг бол сонсох төдийд өөрчлөгддөг, мэдэх төдийд өөрчлөгддөг, үйлдэл болгоод явхад хугацаа ордог ч гэсэндээ тодорхой хугацааны дараа үр дүн гардаг. Тэгэхээр та нар маань өнөөдрөөс сонсон зүйлээ улам илүү уйсаж, улам илүү тосолж цааш нь өргөжлүүлж авч яваарэ. Танд магадгүй анзаараагүй байсан нэг сэтлийг өгсөн бол өнөөдөр миний хүүхдэртэй ингэж оройтж байгаа та нартай лайв хийж байгааг өршим гарч байгаа гэсэн үг шүү. За Эрдэнэ чимээг магсар маш гоё нэрэг авлаа. Баярлалаа гэсэн байна. Баярлалаа танд. Би ч гэсэн танаас гоё нэрэг авлаа. Гоё үг бичсэн чинь. Яг адилхан байгаач би биэндээ ингээл өгөөл аваал те. Хин нэгэн гоё үг хана ингээд бичвэл надад ч гэсэн гоё идэг. Би ч гэсэн танд гоё үг хэлвэл танд ч гэсэн гоё идэг тий. Бид нар угаасаа л нэг бид нар одоо мод юунасаа тий алин модноосоо хол ундгүй гэдэг шиг бид нар энэ Монгол улсаас хаа холтгов тий. Хаач амьдарч болно гадаад дэлхийн ертөнцийн альч твд амьдарч болно та. Гэхдээ хамгийн эцсүүлд нэх орондоо хамаатан садан ураг дүрэл найз нөхөд эргэн тойронд л иржил таараа штэ тий. Тэгээ гадаад байдаг монголчууд маань их ирж үзүүлдэг. Ирэх ингээд үзүүлэх болгондоо Монголдоо л баймаар байна. Монгол маань гоё олчвол, тийм гоё соёлтой олчвол, тийм гоё орчинтой олчвол Монголдоо л баймаар байна. Ийм гоё боловсролын систем нь хөгжижүүл, үр хөвгтүүд маань ингээд чанартай боловсрол олгочвол гэл ингэдэг байхгүй. Тэгэхээр чин бид нар ингээд улс орноо бол дотроо баян ингээд хадаатай юм шиг л бодож идэг байгаа зү тий. Тэгэл бүр ингээд одоо Монголд ирж үзээгүй бүр ингээд гадаад амьдарч аваад гадаад төрсөн хүүхдүүд байдаг. Тэр хүүхдүүдээ ч гэсэндээ нэг 100 ч юм уу Монгол руу явуулаад монгол хэлийг сургая, монгол орчинд нь таниулъя, монголчуудтай танилцуулъя гэж тэгдэж шít. Тэгэхээр алим хизээч угаасаа модноосоо хол ундгүй мó. Тэр хэдүүлээ энэ мөнгөн тэмдэгтээ хизээд шүтэж биширч талархахгүй муулаал, хараагаал, өрөөгөөл, голоол ивэл хэдүүлээ яг өөрсдөө л тийм байж таарна. Тэгэхээр өөрсдөө л муулж, өөрсдөө л голж, өөрсдөө л харааж ин гэсэн үг шүү дээ, тэ. Тэгэхээр тэхгүй ая гэж бодож байгаа бол талархаж, хайрлаж, хүндэтгэж, биширч, газар унтсан байвал арчиж цэвэрлэж, тэ. Тэгж сурах нэг чухал юм байна. За, унтахаас өмнө сайхан зүйл сонслоо, сайхан зүйлээрээ. Тийм шүү, Монголд очимоор л энэ шүү гэсэн байна. Эрдэнэ чимэг магсар гадаад байгаа хүн юм байна. Багшаа баярлалаа гэсэн байна. Тийм шүү, маш зөв ярьж байна. Байгаадаа баярлаж талархах байх хэрэгтэй шүү. Маш сайхан энерги авч байна. Мундаг шүү гэсэн байна. Иш дорж оюун чимэг баярлалаа танд. Алтан чимэг маань танаас сонсон зүйлээ охин хүү хоёртой яриа сууж байтал таны лайв шууд орж ирээд гуруулаа хамт шинцэн сонслоо. Баярлалаа багшаа гэсэн байна. Ямар гоё юм бэ. Хамтдаа ажилдаг захирал маань Монгол явахын хүслэн болсон шүү гинэ. Солонгосоос үжиж байна гэсэн. Солонгос улстай юм байна. Маш гоё үгийг сонслоо. Баярлалаа. Талархлыг харамгүй хэлэх нь чухал гэдгийг энгийн ойлгуулж байгаад баярлалаа. Сайхан зүйл сонсдог шүү гэсэн байна. Ган чимэг танд бас баярлалаа. 5 сар талархлаа гоё дуусгаж байна. 6 сар талархах
сараа талархсан хүүхдээ баярлаа гэж нэрээ тий. Өнөөдөр бид нар 5 сараа үдээ 6 сараа маргааш ухчихж байгаа юм биш үү нэрээ. Норжмаа маань тэгжсэн байна. Яг өнөө 5 сарынхаа хамгийн сүүлийн өдөр гой мөнгөний энергийн талаар яриад тэгээ маргааш 6 сарын 1-нд их хөрсийнхаа баярыг тэмдэглээд тэгээ хэдүүлээ 6 сарынхаа энерги рүү орж байгаа юм биш үү. Сонсох дуртай баярлаа гэсэн байна. Баярлаа. Та нартай ч гэсэн баярлаа. Баярлаад баршгүй гэсэн байна. Туяа чука. Баярлаа. Баярлаа. Гилээ гэсэн байна. За. Яасан сайхан юм бэ? Баярлалаа та нартай. Тэгээ бид нарт ингээд айгүй сони юм байна. Мэдлэг гэдэг их сони юм байна. Хүнд юу ч хэлж ярьсан хэрэгтэй хүндээ хамгийн ингээд хэрэгтэй хүндээ бол хамгийн сайхан мэдлэг байд юм байна. Хэрэггүй хүнд бол нэ цэцэн цэлмиг их гигантэн дайрыг буддаа бууж ирсэн ч тэр хүн хүлээж авдаггүй юм байна. Тэгэхээр та нар маань ч гэсэн цаг хугацаанд болсон учраас энэ бүхнийг сонсоо сууж байгаа ах. Цаг заваа харамгүй бусдад зарцуулж байгаа сайхан админда баярлаа. Их хүрсэн баярын мэнд хүргэе гэсэн байна. Их хүрсэн баярын мэнд хүргэе. Оройд тарахын өмнө Монголын тухай видеог үздэг болсон гэж байна. Ажлаа тарахаас өмнө Монголын тухай бичлэг үзээд, видео мэдээлэл үзээд Монголоо санаа дурсаад явж байдаг байх нь ш тэглэв яах вэ? Таныг сонсох дуртай баярлалаа гашаа гэсэн байна. Баярлалаа төрөө жамбал гарав. За ингээд бүгдээрээ сайхан амарцгаагаараа маргааш гоё хүрсэн баяраа маш сайхан тэмдэглэцгээе. Өөр өөртөө боломж болцоондоо тааруулан зүрх сэтгэл энерги бүх юмараа сайхан тэмдэглэж гаргаж байгаа зарлага бүхэндээ талархаж, баярлаж, багтаж те үйлчлэл үзүүлэхээр энэ тэнд ингээд айгүй хөөрхөн ингээд юм харавдаг хүмүүс гарцсан байна. Тоглоом тоглуулж байгаа хүмүүс гарцсан байна. Ус мусан дээр хөөхтүүдийг ингээд гоё шумбуулж тоглуулж янз янзын юмнууд гарцсан байна. Эдгээр хүмүүс маань ч гэсэндээ тэр баялагийг бүтээхийн тулд толоос ирээд зөндөө цаг зав зарцуулаад нойр хоолой багсгаад өөрсдийнхөө хүүхдээ баярлуулаа явж явах хэвээр байтал бидэнд үйлчлээ сууж байгаа учраас энэ хүмүүстэй бас хэдүүлээ тэ ингээд мөнгө гаргахтаа гоё талархаж баярлж урмын үг хэлж манай монгол хүн штэ адилхан монголчууд штэ бид нар биендээ гоё үг хэлэхгүй бол өөр хин хэлхийн тэ нэг гадаадас шал өөр хүн ирсдээ бидрийг магтаалаа мондог байна гэж хэлэхгүй тодорхойх. Тийм учраас биендээ маргааш гоё урам өгөө талархал хэлээд инээлгээд баярлуулаад хайраар дүүрэн чадхаараа өөртөөхөө тойрогтой хэдүүлээ гоё баярлж өнгөрүүлцгээе. Өргөлж баярлаж талархаж явдаг шүү гэсэн байна. Баярлалаа. Монголчуудаа хүрсэн баярын мэндийг хүргэе гэсэн байна. Ганчимэг та нартай бас бүгдэнд нь их хүрсэн баярын мэнд хүргэе. Их үрсийн баяр гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр эхчүүд ээжүүд манаас гоё баярлна гэдэг байгаа шүү дээ. Би ч одоо баярлах гад хүлээгээд байгаа шүү дээ. Бүр готов найзтай болсон. За манай солонгос захирал нэвтрүүлэг үзмээр байгаад банхрыг бас их сонирхож үздэг гинэ. Хорхоо гэдэж үзмээр байна гэдэг болсон гэж байна. Солонгос хүн бас манай Монголын талаар аягүй сонирхож байна те. Банхарч одоо манай Монголын бахархал штэ. Банхаргүй айл байдаггүй байлаа ш нэг жоохон бахад би бүр жоохон хата гайхдаг байсан ш. Яа бүх айлын хог банхар гэж дутдаг гэсэн бэл банхар гэдэг өөр нэрээдгүй махдаг шатдаг. Одоо арзуулаад бүр жоохон багасаад байна те. Гоё энерги авсан багштай маш их талархаж баярлаж явдаг шүү. Хүний энерги л гэдэг сэргээж ирчүүч авдаг шүү. Багшаа сайхан баярлаарай. Багшаа баярлаа. Талархлаа гэсэн байна. Би ингээ коммент аяга гоё уншиж байгаа зү. Их хөрсөн баярын минь төргий. Би ер нь иймэрхүү юм унших дуртай. Бас бага хатад кинонд доо оруулж үзгэнсэн гэж мөрөөддөг байсан байхгүй юу. Тэгээ одоо нөгөө ингээд кино меню гэртээ үзэхдээ дууг нь басгаж аваад ингээд кинонд дуу оруулж нөхөр мөхөртөө охиныгоо суулгачаад би энэ киноныхын дуунуудыг нь би хэлж өгье гэдэг. Тиймэрхүү юм жоохон сонирхолтой байсан. Нэг л өдөр нэг юмд дуу оруулах байхаа. Тэгээд таахгүй. Одоо бол гоё зүгээр ингээд шууд хүссэн хүүхэлтэй ч юм уу киногоо тавиал ингээд дуу оруулах боломжтой болсон л доо. Заавал нөгөө нэг телевиз ч юм уу тэхгүйгээр би гэртээ бол киноны дуу оруулагч штэ. Гэртээ бол бүх кинонуудаа уншиж өгөөл, ярьж өгөөл, нөгөө дуугийн янзаар хэлж өгөөл гэр орныхоо киноны дуу оруулагч наахгүй. Энерги сэргэлээ, талархлаа, баярлалаа гэсэн их гоё инех юм аа гэсэн мэн. Тийм үү, баярлалаа. Тэгжсэн чи инеж чадахгүй шүү дээ. Тийм би бас гоё инедэг хүмүүс аяга дуртай. Яг ингээ гоё инедэг хүмүүс ингээ нүдэнд ингээ нэг хөртөөд байдсан шүү те. Ямар гоё нэмсгэлтэй юм бэ? Ямар гоё инедэг ингээл боддоо шүү дээ. Баярын минь төргий бүх сайхан охид төсгчүүдэд сайхан баярлаарай гэсэн мэн. Сайхан баярлаарай. За өнөөдөр миний хүн ингээд унтцсан болохоор одоо гэрте очиос ирээд битэрч одоо шөнрөн тоглож наадаж ард дуртаа орж өнгөрүүлэх байхаа. Маргааш яг ажилгүй амрах учраас гоё амралтай өдөр тарж байгаа болохоор нэг санаа зовхгүй байна уу?
Яг өглөө эрт ажилдаа бясалгалтай үед таарсан бол. Тэгтээ би бараг сурцсан л та. Угаасаа манай хүч оройд угс ээж та тоглож ич унттай манай хүч. Ээжигээ харахаар тоглоом гэж хардсан юм шиг ба. Өө тоглоом ороод ирлээ гэл. Би чи хідэн цаг чийсэн амаагүй хаалга ингээл онгойлгол ороод ирэхээр өстө гүүхээр нэг ирээл гэл тэгэл өстө би бас өөрөө айгүй эмоцтой хор гэр мэрлэг ордог л та. Өө гэл ингээ орилж орлол ордог болохоор бүр сурцсан. Тэгэл намайг хүлээгээл битэр чин үүднээсээ тоглож надад чи инээж хөөрж яваал тэгэл хомир руугаа ороод хомир дээр очил нэг нэгээр хуцаараа тайлж хоорондоо тоглож нэг нэгэндээ хинж хиндээ эрхлээд байгаа. Хинж хинийгээ тоглуулад байгаа. Тэгсээр ягаал таарт. Би ч өөрөө бас жоохон юу тоглоомсог гэхгүй. Аюу тийм эмоцтой байх дуртай. Гэр мөртөө бол ингээл амар эмоцтой инээж чанаагаал аюу тийм сонирхолтой адал явдалтай амьдрах дуртай. Би ингээл юм нормаагаал юм уйтгартай ингээл солбаагаал ингэж мэгж байх. Нэгдэж дургу хоёрдож би тэгж байх гэж юус чаддгүй маа. Бүр цаанаасаа чаддгүй. Би ингээд нэг хүмүүс биемээ өвддөг штэ тэ. Нэг биемээ өвдөд ингээд солбааж ахтаа хүртэл ингээд бүр нэг сахилгагуутмаар санагдаад юу яаж хаана яа сахилгагуутгоо гэдгээ бүр бодоод зүгээр байж чаддгүй шүү дээ. Тийм дөрсгөө зантай. Тэгээ одоо миний харин дээр занг яг миний ход өрөөц юм шиг байгаа. Асар сахилгагүй, асар дүрсгүй, бүр нүд мэднэ юу хийх вэ гэсэн шиг те бүр хаана юу хийж юу бож өгнөх вэ гэсэн шиг. Тэгэддэг байхгүй. За би биедээ үргэлж талархаж баярлаж явахыг хичээцгээе. Багштай болон эерэг нэрийг цацруулж байгаа бүхэндээ маш их баярлалаа гэсэн байна. Сайхан баярлаарай. Сайхан баярлцгаагаарай. Шар будаан дунд шарлаа асаадаг болсон шүү. Их гэлээ гэсэн мэн сувья бүр. Яг зөв шар будаа ер нь будаанууд ч өсөж үржиж дэвшиж дээшилж айгүй олон тоотой. Тэгээд бас эд баялагийг дууддаг болохоор тэрнийхээ дунд гоё лагаа асаагаад, зулаа асаагаад тэгээд хүчээ асаах нь бол угаасаа загсан штэ. Эн чин даллахыг дуудаж байгаа. Даллагны сав баггүй. Миний хувьд бол зур даллага дуудаж байгаатай л адилхан үйлчилдэг. Эге. За ойр сэтгэл санаа докторгүй байгаа багшийнхаа бичлэгүүдийг үзэж тайвширч байна даа гэсэн мэн. Баярлалаа танд. Дараа хөөрхөн багштай баярлалаа гэсэн мэн. Баярлалаа. Гоё шүү те нэг ирчиж унсан үед үзэж харах юмтай, сонсоод нэг гоё нэрэг авах юмтай байна гэдэг чинь бас гоё штэ. Би ч гэсэндээ та нар маань ингээд би хаяас өөрийнхөө нэрийг одоо бичлэгийг үзэж тэгэж босч ирдэ штэ. Хаяа жоохон ингээд юу лээ гэд бодсон үедээ өөрийнхөө зарим бичлэгэд үзэлстэй. Яг өөрөөсөө ингээд нэг шин юм сонсоод босч ирэх тохиолдлууд гардаг. Тэгээд би яг тэрийг нөгөө асар их ингээд чин сэтгэлээс яг энергиэрээ шууд ингэж дамжуулж хийдэг болохоор ингэж гоё нөлөөлд юм болоо гэж боддгийн. Хөөрхөн багштай баярлаа. Нар мандах байглаа багштай маш их баярлаж талархаж явдаг шүү гэсэн байна. Нар мандах байглаа манай бясалгал сууж исэн. Би санаж байгаа. Над руу чат бичсэн байсан. Төрөөн чат бичсэн. Тэр үед нь би хүүтэйгээ унтуулах га дээр дороо ороод юун завгүй байлаа. Одоо тухтаа хараад асуусан асуултанд нь хариулж өгнө. Санаа зовлтгүй. Би жоохон завгүй байсан шүү. Ер нь бичсэн юмныхан талын бол унссан. Талын арайхан харж амжаагүй байгаа шүү. За бүгдээрээ сайхан баярлцаагаарай. Сайхан гоё юмнуудаа сайн сайхан хуучилчлаа. Би нөө ойр лайв хийгээгүй өнгөрсөн 7 хоногудад бас энерги ба чакра нэвтрүүлгийг хийж чадаагүй байсан чинь өнөөдөр ингээ хийгээд ярьсан чи айгүй гоё юм. Угаасаа тэгдэ. Та нартай уулзаад гоё ингээд нэвтрүүлгээ орохоороос айгүй гоё ээ. За өргөө ах ороод ирсэн байна. Сайн уу өргөө ахаа? Ажил сайн уу? Над руу явуулсан, би чадар явуулсан, хоолойг нь сонсон. Яг тэр үед нь хариу хэлэх гэсэн чинь нэг хүнтэй байж таарад чадаагүй. Ажлаа хийж байгаа бичлэг явуулсан байсан. Ажлаа хийж байгаа тэр бичлэг нь үнэхээр гоё харагдаад би бүр айгүй хогшиж баярлсан шүү. Тэг яг тэгж хэлчихсэн байхгүй юу? Өргөө ахыг ажиллаж байгааг нь харсан чи айгүй гоё мондог байна гэд гоё үг явуулах гэсэн чинь хүнтэй эсрэг тэр орой чадаагүй. Тэгээд баярлж байгаа шүү, талархаж байгаа шүү. Монголчуудаа барьж, засаж, янзалж, эмчилж, идгээж өгж байгаад маш их талархаж байгаа шүү. За баяр цэцэг Сингэр автан сэтгэлийн хүчгээд бичлэгийг олон удаа сонссон. Баярлалаа огшаа гэсэн байна. Баярлалаа. Хажууд энерги сордог хүн байдаг гэдэг таны бичлэгнээс анх сонсоод нэрээ үний юм байна гэж боддог болсон гинэ. За нар мандах байглаа маш их баярлалаа агшаа гэсэн байна. За талархлаа. Би бүгднгийнх нь юм чатыг унштай ма жоохон нөгөө нэг тухтай болоод бичих цаг заваа хайж агаад яадаг болохоос сэтгэл санаа тайвшраа сайхан болсон. Сэтгэлээ зэгцэлж чадсан гэсэн байна шүү дээ. Маш сайн байна. Сэтгэлийн хүч гэдэг бол маш чухал л да.
даалт ухамсар гэдэг бол маш чухал. Би энийг л одоо өсөж тарьсан цагаасаа хойш ойлгож мэдээд одоо бүр ингээд ойлгоод бусдад ингээд хилдэг дээрээ болж байна. Ер нь багасаа л мэдэж таньж яг энэ зүйлийн араас л их явдаг байсан юм байлээ. За энийг яг нэг жижигхэн юм ярьчаа тэгээд дуусгая. Намаа ингэдэг байсан аахгүй хүмүүс ингээд багаас ингээд их 10 жил дэд байх тэгдэгсэн. Чи ингээ яагаад юм сайн зөрөгтэй юм? Тэ энэ зөрөгтэй замтай болохын тулд чамайг ямар хүн яаж хүмүүжүүл чи ямар гэр бүл төссөн гэж нэг удаа нэг багш маань хэлжсэн. Тэ тэрийг сонсчод юу гэж хариулахаа мэдэхгүй жоох хөвгтлөхөр гайхчихад. Тэ дараа нэг сургуульд орсон чи их сургуулийн бас нэг яг бид нартай ингээд айгу ойр өдөг багш маань Мишка ингээд чи яг ямар гэр бүлд хүмүүжсэн болохоороо чамайг хэн хүмүүжүүлсэн болохоороо чи ийм амар зөрөгтэй гэдэг ингэж нэг удаа хэлжсэн. Бас тэр үед нь ингээд нэг гой хариулж чадаагүй ингээд ойлгохгүй өнгөрчөөл намайг одоо мундаг л хийж байгаа юм байлгүй дээ гэж бодоод тэгэд ингээд дараа нь хүнтэй суусан ч маа нөхөр стагдвс чи ингээд асар зөрөгтэй яг энэ яг ингээ охиноо яг чам шиг л болгомоор байна те чи яг ингээд охиноо яг өөр шиг л хүмүүжүүлчих гэдэг байсан байхгүй тэгэд би за тэгвэл би их даваа талтай байна гэж одоо охиныгоо өөр шиг хүмүүжүүлэх гэж ингээд оролдож үзсэн чи манай охин надаас айгу өөр их даруухан чимээгүй ингээд өөрийнхөө хийж байгаа юмыг би хийчлээ мэчлээ гэж хэлдэггүй тийм хөвт ингээ шаал өөр зантай. Тэгээд би нэг юм ойлгосон. Би чинь жоохон бахтаа нэг жижигхэн юм чадвал би чадчихлаа. Би тэрэн зааж өгөө, энэ зааж өгөө, ингэ тэгээд ингэ явдаг гэсэн хөлтөөсөн байхгүй юу? Тэгээ хин намайг юм болгосон бол гэж бодохоор хин нэг надад бол тэгэж заа зөвлөө сургаагүй хүнд нэг зарим зан төрмөл эд юм байна. Тэгэхээр би цаанаасаа ингэ тэр багш нарынхаа хэлдэг, найз нөхдөйгөө хэлдэг юм ерөөсөй ойлгодгүйсэн. Хүн болгон юм биш юм бах та тий. Хүн болгон л юм бидэггүй мүү гэж боддог байжгаад тэгээд том болоод олон хүмүүсийн дунд ороод ажил мэргэжил хийгээд хүмүүсийг ажиглаад авгүй байт юм байна гэж ойлгоод зарим хүнд төрмөл олддог юм байна гэдгийг ойлгосон. Яг ингээд би давхраатай, би давхраагүй гэдэг шиг те зарим хүмүүс цаанаасаа л гой нүдтэй давхраатай төрдөг, зарим хүмүүс цаанаасаа л давхраагүй төрдөг. Одоо яалтаа ч хэлээтэй гэдэг шиг цаан чанар гэдэг бол бас нэг тийм төрмөл байт юм байна. Тэр ингээд зарим хүмүүст ингээд юм төрмөл чанарууд байгаа. Гэтэ ганцхан надад биш танд ч гэсэн бүр цаанаасаа л байсан хин сургасан мэддэхгүй хин заасан мэддэхгүй нэг юм төрмөл зан чанар байдаг байхгүй бүр яаж ч болдгоо нэ уяагаар боож хааж болдгоо гэдэг шиг те тэр төрмөл зан чанараа бид нар өөрийнхөө гол замыг болгоод гол эрчмийг болгоод тэндээсээ байнга эрчим авдаг, байнга сэтгэлийн хүчээ авдаг, тэндээсээ бочирдаг байгаад ирэхээр бид нар ингээд өөрийнхөө эрхэм зорилгыг олоод өөрийнхөө гол замыг олдог байгаа байхгүй юу? Тэгэхээр би бол нөгөө өөрийнхөө айгүй ингээд юм жоохон зоригтой, юм хүчтэй байдаг зан чанарыг ямар айгүй олон талаас нь хүмүүсээ сонсоод байсан мөртлөө хинч надад яг тэр утгаар нь тайлбарлаж өгөөгүй болохоор өөрөө би сайн мэдэхгүй байж байгаа сүулдэ өөрөө ойлгосон. Эн чин зүгээр л цаанаасаа энэ төрмөл зан чанарт маань амьдралын минь үйл явдлууд тус болсон. Гэхдээ энэ үйл явдлуудаас болоод би бүр эсрэгээрээ ч хаагдаж болох байсан. Гэхдээ би хаагдахгүйгээр ингээл юм дундуур ингээл те ингэж байгаа л дэшээ гарч ирэх гэж оролдож гэн гэдэг чинь угаасаа л миний хинч надаас булааж авч чадахгүй, хинч намайг айлгаж сүрдүүлж алга болгож чадахгүй, ямар ч нөхцөл байдал боогдож чадахгүй тийм зан юм байна л гэж одоо ойлгосон. Тэгэхээр та нарт маань ч гэсэн сэтгэлийн хүчээ улам илүү нэмхийн тулд өөрийнхөө төрмөл занг олох хэрэгтэй юм байлээ. Бүр төрмөл буюу бүр хинч зааж өгөөгүй байхад зүгээр л байсан тусархаг зан ч юм уу те эсвэл зүгээр л байсан маш гоё яриа зан чанар ч юм уу эсвэл зүгээр л байсан нэг тийм өөдөр хүн ч юм уу те яг хүн болгонд нэг төрмөл зан чанар байгаа байхгүй бид нар тийм ээ төрмөл хамар, төрмөл ам, төрмөл уруул, төрмөл хацар гэдэг шиг эдгээр чинь ингээд цаанаасаа төрөөд бий болсон штэ ийм ингээд эцэг их маань ингээд ургуулад бүрдүүлэл ингээд бидэрт ингээд бий болсон шиг зан чанарууд ч гэсэн төрмөл бий болдог. Энэ зан чанаруудын төрмөл зан чанарууд яг амьдралын кодоор гарч ирдэг. Та тийм зантай шүү. Энэ дээр ажиллаарай. Энэ таны уг нь бол давуу тал шүү гэд гарч ирдэг. Тэгээд заавал тэхгүйгээр өөрөө ч гэсэн өөрийгөө хүн зөндөө таниад явж байгаа шүү дээ. Тэгэхээр нөө сэтгэлийн хүч буюу аливаа юмнаас ингээ асар хурдан сэт гэж босч ирэх хүч бол өөрийнхөө төрмөл зан чанарыг магтаж сурах, ойлгож сурах, атгаж авч сурах, хөгжүүлж сурах. Тэрэн дээрээ олдмол маш олон оюун, мэдлэг, ур чадвар, хөгжил цэцэглэлтийг нэмж сурах. Тэгээд тэнцүү та болдог байхгүй. Тэгж чадсан хүн л өөрийгөө олоод хөгжүүлээд өөртөө ажиллаад бас нэг тодорхой хэмжээнд аз жаргал баяр баясгалыг мэдрээд дахис дэвшил гаргаад явж байгаа мó гэж би одоо хараад байгаа. Би яг өөрийнхөө бүр нэг төрмөл тэр зан чанар дээрээ маш их хичээл зүтгэл нэмсэн, чин сэтгэл нэмсэн.
зогсошгүй, бууцгшгүй, метршгүй зан чанар нэмсэн. За тэгээд одоо ч гэсэн цаашдаач надад маш олон зан чанарууд нэмэгдэнэ. Энд чинь ингээд үүгээрээ дуустдаг юм биш. Цаашдаач нэмэгдэнэ. Цаашдаач улам илүү хөгжинэ. Би ч биш, та ч гэсэндээ цаашдаач хөгжинэ, цаашдаач дэвшин, дээшлэн, өснө, өргөжин, улам гоё болно те. Бүгдөө хэдүүлээ тэгж явна. Гэхдээ яг нэг мэдсэн, нэг мдэггүүдэд таниулвал цаг хугацаа арай хурдан цаг хугацаа хэмнэн байна гэж би бодоод байгаа. Яагаад гэвэл би өөрөө энэ лайв хийж эхэлж, лайв нэвтрүүлэг хийж эхэлснээс хойш надад маш олон хүн тэгж хэлсэн. Таны лайвыг сонсоод ойлгоогүй юм ойлголоо, гацсан юм а мэдлээ, мдэггүй юм а мэдлээ гэж сэтгэл хэлдэг болохоор би за бас хэлэх нь чухал юм байна шүү те. Хэлж байгаа учраас хэлсэн нэг удаа ч гэсэн сонсоод хүн сонсон зүйлээс эрдэм мэдлэг аваад цааш явах боломжтой юм байна шүү. Хэдэн хүн гэдэг нь хамаагүй зүгээр л хийчээ, зүгээр л хэлчээ, зүгээр хэлээл үлдээчээ гэж ингэж боддог, сэтгэдэг болсноосоо хойш энэ нэвтрүүлгийг айлуулах таслахгүй орохыг боддгийн. За сайхан амарцгаагаарай. За сайхан зөөдлөрөө надтай хамтаасан баярлалаа. Өнөөдрийн ярианаас жижигхэн ч гэсэн зүйл кармалаад авч үлдсэн бол зүрх сэтгэлдээ хадгалж үлж чадсан бол хэдүүл ингэ чин одоо хамгийн амжилттай. Окей, сайн байна гэсэн үг. За баяртай. 6 сард уулзцгаая.